манай илтгэлийн цувралыг орж үзэхээр хийсэнд баярлалаа. Намайг Наран Цогт гэдэг Америкийн Монгол судлалын төвийн олон нийтийн харилцааны зохицуулагч. Тэгээд саяны видеоноос манай байгууллагын танилцуулгыг бас харсан байна. За манай байгууллага Монгол Америкийн хооронд академик болон соёлын солилцоог дэмждэг боловсролын байгууллага байгаа. За энэ илтгэл маань Facebook live stream-аар давхар явж байгаа. Тэгээд дараа нь бас манай YouTube сувг дээр гарна. Шууд дамжуулж байгаа бүгдээрээ микрофоноо хаагаарай. Асуултаа чатны хэсэгт үлдээгээрэй. Тэгээд манай одоо илтгэлийн цувралаас цаашд үзийгэл миний хард байгаа энэ хаягаар имэйлээр бүртгүүлэх юм уу? Манай YouTube дээрх SMS Mongolia сувгаас subscribe хийгээрэй. За өнөөдөр бид нэр хиймэл оюуны шинжилгээ ухаан гэдэг сэдвээр Монголын болон одоо дэлхийн хиймэл оюуны салбарыг академик, бизнес болон community талаас нь түүчилж аваад судлаач экспертүүд оролцож байгаа. Энэ завшаанд одоо бид нараас маш их баяртай байна. Тэгээ маш олон хүн оролцож байгаад баярлалаа. Зарим хүмүүс нь Zoom-д одоо бүртгүүлсэн боловч орж чадаагүй дуучлаараа манай бас өрөөний хязгаар тулаад тэгээ бүгд орж чадаагүй нь Facebook live-аар орж чадах гэж бодож байна. За тэгээд илтгэл хилцүүлэг маань 5 зочны илтгэл сонсно. Тэгээд дараа нь тэндээс бас асуулт асууж энэ хүч чухал салбарын талаар хэлэлцгийг нь сонсох бас өөрөөсөө бас оролцох боломжтой болно. Асуултаа чатаар бичээрэй. За ингээд эхний илтгэл бол Bolorsoft болон Чимгээ компани үүсгэн байгуулагч програм хангамжийн архитектур Бадрал ах байгаа. Тэгээд Бадрал ах доктор маань цэцэрлэг хотын 1-р жилийн 1-р жилийн сургууль төгсөж Шүтээсийн Гетемст програм хангамжийн инженерээр бакалавра хамгаалж Германы Аахен хотын их сургуульд компьютер ухааны магистрийн зэрэг хүртсэн. Модель граф хандлтад програмчлалын сэдвээр судалгаа хийж байсан. Соён хэмээх анхны Монгол үйлдвэрлэлийн систем зохиож нээлттэй ихийн OpenMN холбоог байгуулж байсан. Тэрээр мөн тэмдэгт кодчлалын хөрвүүлэгч OpenOffice-ыг босоо монгол бичгээр бичих боломжтой болгож монгол хэл рүү хөрвүүлж гаргаж байсан. Нээлттэй их бүхий дэлгэцийн системүүдийг монголчлох Nokia утасны платформын нутагшуулалтыг хийж байгаад Bolorsoft компаниг байгуулж Болор толь, Болор дуран, Kudos, Eduge гэх мэт бүтээгдэхүүнүүдийг хөгжүүлсэн байгаа. Монгол бичгийн Unicode-ийн кодчлалын алдааг засах тунгаамал загварыг бас боловсруулсныг мэдэх байх. Чимэгээ систем ХХК үүсгэн байгуулсан. Чимэгээ технологиг хэрэглэн олон систем бүтээгдэхүүнийг бүтээж бас зах зээлд нийлүүлж байгаа. Саяхан бас Noodle уулз гэдэг шинэ аппликейшн гарсныг та бүхэн бас сайн мэдэх байх. Тэгээд Бадралах маань чимэгээ технологи гэдэг сэдвээр илтгэл тавих байгаа. За ингээд Бадралахын илтгэлд бүгдээр анхаарлаа хандуулцгаая. За сайн байцгаана уу. Бүгдд нь энэ өдрийн мэндийг хүргье. Чимэгээ технологийн талаар би өнөөдөр нэг товчхон мэдээлэл өгөх болсон байгаа. Өчигдөр одоо энэ хэлцүүлэгтээ оролцуулсанд баярлалаа. Энэ тэндээс олон сөрхий мундаг экспертүүд оролцож байх шиг байна. Та бүхэн нарийн мэдээллүүдийг бол манай дараагийн илтгэгчдээс ер нь нэлээд авчих юм шиг байна. За бидний хувьд бол миний хувьд бол өөрийн танилцуулгыг бүгдийг хийчих шиг боллоо. За тэгээд шууд эхлэе. Энэ удаагийн одоо тэгэхээр би нэг 3 үндсэн зүйлийг ярих гэж бодож байна. За энэ дээр нэгдүгээрт хиймэл оюун гэж юу вэ? Ямар компани хиймэл оюуны компани гэж тодорхойлох вэ гэдэг энэ талаар товчхон дурдаад дараа нь чимэгээ технологийн талаар чимэгээ компани одоо төв хүмүүсийн одоо ололтуудыг одоо цаашдаа мөн юу зорж байна, ямар хөө судалгаа үйлдвэрлэл хийж байгаа талаар за тэгээд төгсгөлд нь бүтээгдэхүүн хөгжүүлэлтийг одоо практик талаас нь хиймэл оюуныг ашиглаж софтверийн бүтээгдэхүүнийг хөгжүүлэхэд ямар хөө зүйлсийг гарах уу? За яаж бид нар практиктаар юмыг нэвтрүүлж бүтээгдэхүүн болгодог вэ гэдэг дээр төвчөнд дурднаа. За AI системийн electricity ер нь бол би гэхдээ илтгэлээ зориудаар монгол хэл дээр бэлтгэсэн байгаа. Энэ зарим нэг кодыг одоо ишлэлийг англиар нь авчихсан. За тэгэхээр энд сонирхож орж байгаа хүмүүс бол бүгдээ хиймэл оюуны талаар одоо сонссон мэддэг юм хүмүүс байж таараа байх. Гэхдээ товчхон ганцхан 2 слайд дээр бид дуртай явчих. Компьютерийн ухаан гэж одоо англи хэлтэй газрууд буулгаад агш байгаа. Энд бол бид нар информатикийн нэг салбар гэж үздэг. За хиймэл оюун бол өөрөө энэ информатикийн нэгэн салбар. За информатикийн шинжилгээ ухаан бол онлайн практикийн хэрэглээний техник гэдэг олон салбартай тийм ээ нэг нь байгаа.
За тэгэхээр бидний хувьд бол энд програм хангамжийн инженерчил, за эхлэлний боловсруулалт NLP, deep learning, machine learning гэсэн энэ салбарын дунд тоглодог гэсэн үг. Гэхдээ мөн энэ автоматын онол complexity theory-г ашиглаж бас өнөр зарим одоо продуктуудаа жишээлбэл монгол хэлний морфологийн анализерийг бол finite state transducer автоматар мөн өөрсдөө зохиож хамгийн анх хэрэглээнд оруулж ирсэн. Тэгэхээр эндээс одоо юу хэлэх гээд байна гэхээр бидний хувьд бол хэдийгээр ингээд бүтээгдэхүүн хөгжүүлээд практик ийм суурьтай явж байгаа ч гэсэн одоо судалгааг бол байнга хийдэг. Хэдийгээр пепер гаргаж нийтлүүлдэггүй боловч бид нарт бол одоо маш олон пепер гаргах хэмжээний судалгаануудыг дотроо хийсэн байдаг. Энэ завшааныг ашиглаад гэгчээр зарим одоо энэ манай дээр судалгаа хийх сонирхолтой хүүхэд залуучууд байвал бид нар бас манай талбар банк нээлттэй ирээд одоо судалгаа хийвэл тэр бол банк хүлээгдэж идэг шүү. Сэдв бол маш их байдаг. За химэл оюуны компани гэж яг тодорхойлсон ийм зүйл байдаггүй. Гэхдээ өөрийн туршлагаас ингээд харахад бол сүүлийн үед одоо хүн болгоно л нөгөө компаниуд манай химэл оюуны компанига ярьдаг болсон болохоор энийг хэдүү гэлээ гэж бодсон. Тэгээд ямар нэгэн одоо зарим баг тренинг моделийг ашиглаад тийм ээ ямар нэгэн моделийг ашиглаад ингээд бүтээгдэхүүн хийснээр бид нар бол одоо химэл оюуны компани маа гэж ярьж арай болохгүй. Тэгэхээр яг өгдлөө өөрсдөө цуглуулад эзэмшээд тийм ээ өгдлөө өөрсдөө боловсруулаад цэвэрлээд янзлаад алгоритмуудаа өөрсдөө сургаад тренинг хийгээд ер нь бол ихэнх тохиолдолд кастомайз хийх болдог өөрөмшүүлж тасч. За ингээд моделөө өөрсдөө зохиож гаргаад тэрийг одоо хэрэгжүүлдэг. За дээр нь судалгааг байнга хийдэг, судалгааны сахилга багт бас зүйтэй байх ёстой тийм ээ, этик бас зүүн талаар бас дуртах юмч болохгүй. За тэгээд автоматжуулалтыг бүрэн нэвтрүүлэг багт бол одоо маш хэцүү. За ингээд дараагийн сэдв рүүгээ оръё. За Чимэгэ компани бол ер нь дэвгэнт гараад ирсэн юм шилдэг. Бид нар 2008 оноос хуулаад энэ Microsoft дээрээс ингээд захимжээ шинжилгээний програм хангамжийг хийхээр үүсгэн байгуулагдаад ингээд явж исэн. За энэхээс өөрөөр ингээд үүсгэлдээд явсан байгаа. Тухайн үед бол 2008 он гэхэр ч одоо deep learning hot topic болоогүй. Химэл оюун гэж нэг 60 жил зарцчихсан салбар. Тэгээд ер нь бид нарыг нэг яг энэ талаар ингээд орох нэ ингээд computational linguistics буюу NLP дээр ажиллаж эхэлж байхад одоо найзуудаас эхлүүлээд за энэ нэг сайхан ERP ч юм уу санхүүгийн програм хийчихэд л одоо насныхаа болыг олчмоор хахад юм хачиг муу орлоо гэж зарим хүмүүс шүүмжилж ирсэн. Гэвч одоо юу гэхийн сонирхол тийм ээ тэрийг дагаад одоо хоббигоо ажил болгож амьдрнаа гэдэг ингээд хэцүүж байсан энэ рүү орсон. За тэгээ анхны продукт бол боловтой илгээд гарч ирснийг та бүхэн мэдэх бах. Энэ дээр бол химэл оюун бол ороогүй байгаа. За боловт урангийн хувьд бол үгсийн алдаа шалгуурыг бид нар яг тухайн үед бол нэлээд бас асуудлууд гарч ир байсан л та. Одоо ч гэсэн бид нар энэ дөрвөн цэцүүдийн дөрвөн буруу гэл ингээл хэрүүл байгаа тасардгүй. Бид нар бүгд дээр одоо бүхэл болох профессорууд Монголын одоо докторууд дээр очиж асуугаад за тэгээд яг нэгдсэн нэг юм зүйл байхгүй байна гэдэг. Хамгийн сүүлд амжилт сургуулийн төлөвийг бариад тэрэн дээр нь хаана хийзээ ямар ардыг хурал ямар их хурлаар батлагдсан дүрэн байдгийг тэрийг нь соёлыг гэл тэрийг оруулаад тэгсэн ч гэсэн өөрөө хэрэглэгч маань дүрэн бас нэг зарим дүрмүүд бол дутуу байдаг. Одоо хэвийн нөхцөл дээр байдлын нөхцөлийг залгахад ген гэхгүй гэдэг нь тодорхойгүй ч юм уу тийм. Тэгээ иймэрхүү бас Монголын дүрмийн алдаануудын тухай дээр болж ирсэн. Гэхдээ тэр алдаанууд одоо засагдсан хэсгийг мэдэхгүй бид нар бол Монгол бичгийн бичиглэлийг ер нь барьж цаашаа хаан гэж засаг гэдэг энэ дутуу дүрмүүдийн бол тэгж нөхөжсэн. За ингээд монгол хэлчин өөрөө ийм залмал үстэй болохоор үгсийг одоо англи хэл шиг, герман хэл шиг, индо европ хэл шиг
цуглуулж яагаад ингээд спел чек хийж болохгүй байсан. Тэгээд сүүлд бид нар өөрсдөө одоо төсөвлөлт автомат транслюсыг зохиогоод нэр өгмөлөөр нь хоёр автомат зохиогоод тэгээ энэ учрал докторийн ажилд орсон байгаа. За ингээд тэрний хүчээр одоо бүх язгуургаас нь Монгол хэлний өсмөлийг гаргаж ирсэн. Тэрээс нэг хэдхэн мянган үг штэ 90 мянган үгээс чинь 70-80 сая үг үсдэг. Энэ дотор ингэж ажиллаж ийж бид нар спел чекинг хийжсэн. Энэ тухайн үед манайхыг бол бидний хувьд бол одоо манай тим багийн хувьд бол маш том хаалгыг нээсэн. Цаашаа маш их сонирхлыг төрүүлсэн. Бас их сонирхолтой байна гэдэг. За ингээд 2015 оноос ихсүүлээд бид нэг X slides ингээд тэрэ гадагшаа тодгошоо бизнес ингээл бас Герман руу нэлээ явсаа. Тэр үеэс ахуулаад за ер нь машин дээр нэмэр орё гэх. Тэгээ энэ удаас идүүгээд хамгийн анхны одоо news editor юу мониторыг цэвэр машин дээр нэмэр тулгуурлаж хийсэн. За энэний дараа бол хэсэг зураг ингээд 2-3 жил Монгол бичгийн асуудлыг шийдэх яа гэдэг. Ийм хүслүүд Монголын зүгээс ирээд ингээд энэ дээр ажиллаад гомдол зургийг гаргаад өргөсөн байгаа. Энэ бол одоо техникийн үед шийдэгдсэн. Өсвөрийн үед болон нийгмийн асуудал болоод ингээд яваад байдаг юм шиг болчихоо гэж харж байгаа. За ингээд 2019 онд чимээгээр одоо voice руу орж ирсэн. Ингээд voice дээр яриа боловсруулах. Одоо энэ чи өөр угаасаа манай нөгөө NLP-ийн нэг салбар шүү дээ. Тэгээд яриаг боловсруулад ингээд эхлээд бол 17 оны намар одоо Монгол бичвэрийг яриагаар одоо яг хүний хэмжээнд ярих хэмжээнд болчихсон. Тэрийг нээлттэй GitHub дээр тавьсан байгаа. За ингээд дараа нь бичвэрийг ярианд төвлөрөх дээр бол нэлээд зовсон. За энэ дээр бол 2019 оны 4 сард анхны демо гараад 16 сард нь зарлаж ирсэн. За ингээ 2020 онд нэр анхныхаа нээлтийг хийгээд энийг хэрэглээд 10 бүтээгдэхүүнийг хөгжүүлжээ. За судалгааны хувьд бол бид нар ерөнхийдөө анхнаасаа ингээд хэл маань өөрөө ийм нэг зовлонтой нэг алтай язгуурын бас нэг боловсод төдийлөн хамгийн ер нь баг судлагдсан хэлүүд дорно. За ингээд монгол хэл дээр ямар ч гэсэн амжилт гэвэл 3.4% word rate-тэй болсон. За нэг эрэхтэй нэг эмэгтэй хоолойг нэг төвшөнд яриулж чадлаа. Цаашаа бол одоо 2 хоолойнууд арай бүрэн дуусаагүй тестлэгдээ явж байна. За natural language understanding руу энэ жил 2020 онд өмсөн жил ороод ингээд бид нар бол одоо нэг Google чатботыг NLP ашиглаж сурсан байгаа. Энэ дээр бол 20% нэртэй ажиллаж байна. За мөн казак хэл рүү орсон. Казак хэлний одоо асуудлыг ямар ч гэсэн speech recognition-ийн хувьд бол 13%-тай таньж байна. За англи, герман дээр мөн модулуудаа ажиллаж үзсэн. За энэ дээр бол 4% алдаатай байна. За иймэрхүү статистик байна. За тэгээд 2020 онд 20 оны 1 сард 2 сард Google-с бас SER Монгол хэлийг дэвшсэн байгаа тийм ээ. Ингээ оруулаад бид нар бол харьцуултууд хийсэн. За одоогийн байдлаар манайхтай харьцуулахад SER-ийн board error rate бол нэг манайд бол Google дээр 10.8 байгаа. За Google дээр бол одоохондоо TTS байхгүй байгаа. Биднийх бол Улаанбаатарын тусны бодол зарлахаас хуулаад нэлээд олон систем Монголд болгогдсон. Нэгэн характер гэрлэн дээр нэвтрүүлээд хэлж байна. За NLP-ийн хувьд 20% гэдэг үгдсэн юм байна. Тэгээд бидний одоо Google-с ялгаатай зүйл бол одоо тэгэл тав хүн ч бас мэдж байгаа да энэ компьютерийн power их багтай тийм ч одоо яг тэр том серверүүдийг том дата центруудыг үсгээд үслээд чаддгүй. Гэхдээ одоо боломж дээрээ тулгуурлаад манай анхны модель бол ер нь Raspberry Pi дээр ажиллах хэмжээнд гарч ирсэн. SER дээр.
одоо арай жоохон томорсон. Гэхдээ л энэ бол одоо томоохон хөдлөөс гарч байгаа модельудаас даруй 10-аас гардаг жижиг ийм модель байгаа. За бүтээгдэхүүний хувьд бид нар өнгөрсөн жил энэ чимээгийн writer гэдэг speech текстийг яриаг текстэд өгдөг. Манайд төлөв монголчээр одоо яриаг өгдөг. За энэ чимээгийн games гэдэг хүүхдүүд манай залуучууд давчилсан дээрс янз бүрийн voice төвлөрмөд ганц хоёрыг хийсэн байнда цаашаа эцгэж идэг. За Казакийн хувьд бол бид нар одоо хамгийн анх бодлонгийн статистик гаргасан нэсээр бол 80%-аас өнгөрсөн жилийн 9 сарын одоо нээлттэй үед юм болсон. Монгол Voice гэдэг энэ дата зөвлөдөг юм програм гаргаж бас датагаа зөвлөх нэлээд ашигласан өөрсдийнхөө төлийг хийсэн гэсэн зөвлөдөг. Чимээгийн keyboard-ыг бол одоо 200 сая хэрэглэгчид зэндээс бол ашиглаж байна. Чимээгийн reader нь одоо текст яриад болдог. Жээ тэгээд нийт нэг 12 app 300 бүлтүүлж 36 гэрээ 200 мянга хэрэглэгчтэй болж байгаа. Гараад нэг нэлтээгээд нэг 5 сар болчиход байна. Тэгэхэд бол бас боломжийн амжилт гэж харж байна. За мөн энэ дээр би бол одоо яг л энэ хиймэл оюунтай холбоотой бүтээгдэхүүн судалгаануудаа яриад байгаа шүү. За боловсрол төр мөн түрүүн хүний дурддаг тийм ээ нэгүүдэл платформ бас хийгдээд эхэлсэн байгаа. За тэрэн дээр бол бид нар мөн одоо сайн энэ юутай зүйтэл адилхан програм л да. Тэгээд лимит энэ төр байхгүй. Одоо шууд болсон баг наацгтаа. За ингээд дараагийн удаа. Тэгээд тэр бол яг хамгийн гол нь бол бид нар тэрэн дээр бол монголчуудад одоо энэ цар тахлын үед бас тус болыг хэрэглэе. Тэгээд гол нь энэ боловсролын салбарт хүүхдүүд одоо баг арай л хэтэрхий өдөр нутагт баг хагас зэрлэгч штэ. Манай хүүхдүүд энэ тоног 2 сар хэцүүлж байна. Онлайнаар хичээлээд байгаа гэдэг. Тэгээ ер нь тэднээс хараад ер нь нэг юм хийгээ тавьчаа ингээд хэрэглэх нь хэрэглээ их сайн шаардлагатай хангаад байж гэсэн Монголд зэрэг байж ивэл дотоод холбоотууд нь тавьчихсан. Монголчууд байгаа гэдэг. Гаргасан. Гэхдээ цаашаа нэг 3-4 цогц болж гарах юм. Ингээд л өөрөө бид нэр тийм платформ гаргана гэдэг анханасаа нэлээд том хэмжээний төсөл болоод дотроо явж ирсэн. Гэхдээ энэ уулзсан бол яг төрүүлээд ингээд ковидаас болоод төрүүлээ гарчлаа. Тэрнээс биш ард нь бол арай өөр яг нэх үдэн тэр 2-3 бусад програмууд харагдах баг. Харин за ингээд 2021 онд бол өгөгдөл платформ бол ер нь гарчих байх. За тэгээд чимээгийн хувьд бол Монгол хэлийг 70%-аас дээш ойлгох юм даа хөгжүүлэх. Одоо natural language understanding гэдэг байгаа. Ойлгох дээр л төлөвлөж ажиллаж байна. За түрүүний 20% гарчаад одоо ягаад 70% гэж ярьж байна гэж байгаа юм хүмүүс гайхаж байна. Энэ дээр бол ер нь 20% маань бол үндсэндээ нэг тийм тодорхой доминд тийм нэлээд төвөгтэй нэлээд том доминд эсвэл та. Тэгээд тэрэн дээр гэж хэлсэн. Энэ 70% гэдэг маань generic гэж үргэлж зорилго тавиад үзээд байна. За мөн яриан зөрүүлсэн энэ assistant одоо Монгол Siri-г хөгжүүлж байгаа. Энэ бол юм хатаа гарна гэсэн. За мөн энэ бусад баг нөөцтэй бусад хэлүүдийн асуудлыг шийдэхэд анхаарч байна. Одоогийн байдлаар энэ Казакийг шийдсэн сайн танилцууллаа. Цаашаа гэж үзвэл бусад хэлүүд авахар төлөвлөж явж байна. За мөн энэ хэл хоорондын машин орчуулга. За энэ бол бидний бүр анх 2008 онд л одоо болор төлийг гаргаж их үедээ л тойл гаргаж ихаар уулна гэдэг ингээд бодож ирсэн л. Ийм л зорилготой. Эндээ бол одоо болтол хүрч чадаагүй байгаа. Гэхдээ сүүлийн үед бол нэлээд одоо дэлхийн хэмжээнд томоохон агцууд сүүлийн 2 жилд гарч байгаа. 2017 оноос хойш нэлээд гарч байна. Тэгээд энэ дээр сүүлээд судалгаанууд туршилтууд хийгээд яваад л байгаа.
арай бас нэг практик хэлээд өчигдөр хангалттай болоогүй юм гэж үзээд хөгжүүлж байна. За ингээд дэвтгэн хөгжүүлэлт хийхэд бол нар бол одоо туршлагаас харахад эхлээд бол өглөө цуглуулах цэвэрлэх ажлуудыг анхаарах хэрэгтэй. Өглөө суулгах тийм ээ. Өглөө загварчлах энэ бол их чухал. Өглөө угаасаа хаас аягүй байж идэг. Одоо бид нар ингээд нэг сенсорын хөгжил ч юм уу, дуу ярианы хөгжил ч юм уу, текстүүд ч юм уу ингээд түүх юм бол асал биш дээ. За гэхдээ энүүнийг одоо юу гэдэг ямар ч хэрэгцээгүй тэр өглүүд одоо жишээлбэл бид нар одоо дууны хөдлөг хайгаал ертишээрээ сандгаал асуугаал ингээд явж байхад бол одоо Монголын радиогийн одоо үссэн цагаас нь хойш алтан бонд байна. Зүгтийн ямар ч одоо архив байж гэдэг ингээд хүмүүс санал болгож исэн. Ингээд тэрийг зарнаа гэд. Гэтэл бид нар бол тэрийг хэдэд дурч үзээ тэгээ за ер нь бол авах боломж юм байна. Ямар ч одоо босгол байхгүй, ямар ч хэрэгцээ шаардлага байхгүй маа гэдэг нь өөртөө одоо хүмүүсээр яриулж төлөвлөж зөвлөж өсгөж гэлсэн. Тэгэхээр энэ дээр бол хамгийн их зарж гардаг. За ингээд дараа нь бол бүтээгдэхүүнээ загварчлах, хөгжүүлэх, арчлах, хамгаалах асуудлууд яригддаг. За эдгээр бол дандаа софтвер инженерийн асуудал. Яаж одоо пайплайнаар хийх үү, яаж одоо машин лернинг пайплайн, яаж одоо продукт пайплайн хийх үү гэх тийм ээ. За эднэрээ гаргаад тэгээд ер нь энэ дээр нэг юм дуртах бүтээгдэхүүн хөгжүүлэлт гэдэг бол одоо судалгаа проект энтерээс нэгэн өөр. Жишээлбэл одоо проект байлаа гэхэд бол нэг хийгээд гаргаад өргөчөд бол асуу удаан хугацаанд явж идэг. Бүтээгдэхүүн бол дор нь байнгын одоо яаж вершнинг хийх үү, яаж API вершнинг хийх үү, яаж одоо тэр бүтээгдэхүүнийг интеграцээс нэг бүтээгдэхүүн одоо апдейт хийхэд нөгөө бүтээгдэхүүнүүд яг маш их комплексд гардаг. Одоо serial development хийдэг хүү дээ. Тэгэхээр энэ дээр бол яалтч одоо дахиад дуртад энэ автоматжуулалт бол чухал. Бидний нөөц ямар үлээ ингээд бол одоо байнгын энэ дээр анхаарч идэг. Цаашдаач энэ дээр бол нэлээд их зүйлс байгаа манай зүгээс. За ингээд зөвлөгөө гэвэл хэн нэгнээс үүдэл ирнэ гэж бол харах ерөөсөө хэрэггүй. Худалдаж аваад хийчин гэвэл бас л одоо сүүлийн үед бол яг төрөлцсөн дата нэлээд гарч ийн. Гэхдээ өнөөдрөө харах юм бол баг тийм үнээр аваад эргээгээд зах зээл дээр бүтээгдэхүүн гаргаад ашиг олоход давж ашиг болж чадахгүй юу гэж бодох хэмжээнд зарим тохиолдолд очиж шүү. За тэгээд өвдлийн чанар уялдааг маш сайн шалгах хэрэгтэй. Энэ дээр хэрвээ ингээд яг зарим нөхцөл тохиолдолд бол одоо нойс байх хэрэгтэй байдаг. Гэхдээ бол яг өвдлийн чанар дээр онцгой анхаарч цэвэр байх хэрэгтэй. Дараа нойсыг бол янз бүрийн аргаар үүсгэж болно тийм ээ. Одоо synthesize хийгээд юм уу метадар одоо үүсгэж болох учраас энэ дээр бол хамгийн анхаарал хандуулдаг. За судалгааны үйлдэлүүдийг бол цаг алдахгүй байнга уншиж явах бол та хүмүүдэрээ мэдж байгаа тийм ээ. Нэг юм уншаал за энийг ингээд ийм болчих энийг хийчихгээл эргээд харах нөгөө газар шал өөр одоо илүү төвшөнд гараад ирдэг. Асар хурцтай өгч байгаа. Ер нь сүүлийн 3 жил 17 оноос хойш NLP development айхтар байна гэж хараад байна. Одоо бид нарын хувьд бол тухайн үед нэг 7 хоногт 20 пепер уншаад за ингээд энийг тушаад үзье ингээд явахд болдог байсан бол одоо болохоос хэдэн ч пепер 7 хоногт гараад байгаа. Тэгээд 1000 гараад байгаа. Гэхдээ яг бас уншиж сурах тэрийг одоо хэрэгжүүл сурна гэдэг тийм нэг жоохон туршлага суу болж чухал. Тэгээд тэрийг тэргэндээ бол бас их чухал та. Тэгээд уншиж байгаа төсөлдөө за энэ нэг жоохон фейк юм шиг байна гэх тийм. Энэ дээр бол үрдүнгээ сайжруулах гэдэг бас нэг том үгтэй. Тийм өндөр баг вэр алдаатай өндөр accuracy-тэй ч юм ийм зүйлс харагдж идэг. Тэгээд бид нар бол зарим тохиолдолд тэрийг бүр хийж дийлдгүүлдэ. Тэгээд одоо ном журмын дахин хийж үзээд ингээд бусад туршлага дээр үндэслээд тэнд хүргэж чадаагүй фейк гэж үзэхээс бол
хамгуулж байгаа юм л да. За ингээд пайплайнаа төлөвлөдөг. Энэ дээр ямар пайплайн гарах уу, яаж үсэх үү гэдэг. За ингээд бэлэн алгоритмыг бол яг хөө эхэлж нэг ингээд ашиглаад тэрийг юу болж байгаа ямар хөө төвшөнд үзэж болно. Дараа нь бол ер нь бэлэн яг тэр байгаа чигээр нь ашиглах бол ер нь хэмжүүдэд гэдэг. Ингээд амжилттай сайжруулдаг. За ингээд цаг дуусч байгаа учраас жоохон сүүлрүүгээ яарчилчлаа. Асуулт хариултан дээр хэдүүлээ тэгээд уулзъя. За дараагийн маань Facebook-ийн хэмэл оюуны багийн судлаач доктор Сайнбаяр байгаа. За доктор Сайнбаяр маань Токиогийн их сургуулиас 2011 онд бакалавр, 2013 онд магистрийн зэрэг авсны дараа Нью-Йоркийн их сургуульд гүнзгий сургалтаар мэрэгшин 2018 онд докторийн зэрэг авсан. Одоо Facebook компани химэл оюун ухааны багт судлаачаар ажиллаж байна. Мөн 2018-19 онуудад гүнзгий сургалт сэдвтэй зуны сургалтыг Улаанбаатар хотод бас зохион байгуулж байсан юм байна. За баярлалаа. За бид өнөөдөр ерөнхийдөө өөрийнхөө судалгааны энэ салбар болох гүнзгий сургалт гэдэг салбарын талаар ярих гэж бодлоо. Энэ маань сая Бадралахын танилцуулсан чимэг систем бас хэрэглэгдэж байгаа ийм салбар байгаа. Тэгэхээр хэдэн нэр том юмуд байгаа болохоор ерөнхийдөө тайлбарлаад явчихъя. Нэгдүгээр химэл оюун ухаан гэж ярьж байна. За хүн болгон тэрийг бол ерөнхийдөө ойлгож байгаа. Ухаалаг шийдвэр гаргах чадвартай систем гэсэн үг. Тэрэн дотроо машин сургалт гэдэг шинжилгээ ухаан байгаа. Тэр нь болохоор ерөнхийдөө суралцаад явах чадвартай алгоритм юм уу математик загвар гэсэн үг. Эсвэргээрээ суралцахгүйгээр зүгээр мэрэгжлийн хүмүүс анханаас нь програмчлаад өгсөн систем байж болно. Тэрийг болохоор эксперт систем гэдэг бол нөгөө талд машин сургалт гэдэг юм салбар байгаа юм. За тэрэн дотор ахаад гүнзгий сургалт гэдэг одоо нэг ахаад нэг жижиг салбар байна гэж болно. Англиар deep learning гэдэг. Энэ ерөнхийдөө олон давхраас бүтсэн тийм мэдрэлийн эсвүүдийг холбосон сүлжээ бүхий юм загвар аа. Би тэгээд жоохон хурдан ярих гэдэг 15 минутын дотор бүхэл бүтэн салбарыг танилцуулах гэж байгаа болохоор тэгэхээр жоохон алдаа оноотой юм ярьж магадгүй байна. За ерөнхийдөө би болохоор бүрэнсээс нь ярьчих гэж бодож байна л да. За машин сургалт гэж юу юм бэ гэхээр мэдээж суралцах хэрэгтэй. Суралцахын тулд өгөгдөл дата байх хэрэгтэй. Сая энэ чимэг систем дээр бол жишээлбэл хүмүүсийн яриаг ингээд цуглуулсан дата байх жишээ нэ. Тэгээд тэрийг одоо өөрийнх нь нөгөө загвар буюу одоо модель руугаа өгөөд тэгээд тэр модель маань одоо хариуг нь гаргаж өгнө гэсэн үг тийм. Таамаглал гэж хэлж болно. Тэгээд энд загвар гэдэг маань дотроо юу гэдэг юм бэхээр дотроо параметруудтай байгаа. Параметр гэдэг маань ерөнхийдөө тоонуудыг ойлгож болно. Дотроо 1000 ширхэг параметртэй юм уу эсвэл хэдэн сая ширхэг параметруудтай байгаа гэсэн үг. Параметр болгоно тоо. Тэгээд энэ маань ерөнхийдөө одоо эцсийн бүтээгдэхүүн гэсэн үг тийм. Гэхдээ одоо зорилго нь болохоор энэ загвараас сайжруулах гэсэн. Зөв юм хийдэг, зөв таамаглалыг гаргадаг загвар болгохын тулд өгөгдөл маань бас зөв хариутай байх хэрэгтэй. Тэгэхээр энэ зөв хариуг олж авахд ягаад тэр нөө сая Бадралах ярьжсэн өгөгдөл цуглуулахад их зардал гардаг гэдэг. Тэгэхээр энэ зөв хариуг гаргаж аваад тэгээд нөгөө загварын маань өгсөн хариу хоёрыг эхлээд харьцуулаад үзнэ. Мэдээж анхандаа бол энэ хоёр чинь таарахгүй буруу хариу гаргаж таараа. Тэгэхээр тэр алдааг нь олоод тэр зөвийг аль болох багасгах чиглэлээр оновчлол хийнэ гэсэн үг. Энэ болохоор ерөөдөө математик арга гэсэн үг. Тэр загвар дотор байгаа параметрууд өөрчилсөөр байгаад оновчтой хариу гаргадаг болохыг хэлж байгаа. Тэгэхээр ерөөд нь дүр зураг гэх юм бол тийм машин сургалтын дүр зураг нэг ийм хэдэн алхмуудаас бүрдэж байгаа. За энэ дотор би гүнзгий сургалт байгаа гэж байгаа гэж ярьсан. Тэгэхээр энэ салбар маань ерөнхийдөө 1950-аад оноос эхэлж хөгжиж эхэлж ирсэн. Тэр perceptron гэдэг одоо нэг одоо хамгийн энгийн хувилбар наах гарч ирж ирсэн. Бол одоо 90-80-аад оны сүүлээр одоо хүний гараар бичсэн тоонуудыг таних чадвартай болж ирсэн. Энэ нэг Ян Лекен гэдэг манай профессор анх хийж ирсэн юм байна. Тэгтэл одоо энэ маань ерөөдөө Америкт одоо хүмүүсийн нөгөө чек гэж бичдэг шүү дээ. Тэн дээр тоогоо бичээд тэрийг ATM дээр уншдаг системд ашиглагдаж ирсэн. Тэгсэн мөртлөө ерөнхийдөө 90 оноос хойш 2010 он хүртэл 20 жил юу ч болоогүй. Тэгээд 2010 онд юу болсон бэ гэхээр ImageNet гэх тэмцээн зохион байгуулагдсан байгаа. Энэ болохоор 1 сая
ширхэг имиж зурагнуудаас бүрдсэн өгдөл. Тэгэд энэ дээр энэ алгоритмыг сургаад зурган дотор байгаа юмыг таньж болох юм байна гэдгийг харуулсан байна. Тэгээд яагаад ийм удаан хүлээх шаардлагатай байсан бэ гэхээр нэгдүгээр өгөгдөл маань том болох хэрэгтэй байсан. Тэгээд 1 сая шиг зургийг цуглуулаад тэн дотор юу байгааг бүх зөв хариуг нь олох хэрэгтэй байсан. Хоёр дахь маш хүчтэй компьютер хэрэгтэй байсан. Тэр нь одоо энэ video cards гэдэг GPU гэж хэлдэг энэ төхөөрөмжийг бид нэр ашиглаж тооцоолол хийж хэлсэн байна. Ерөнхийдөө түүх нь бол нэг иймэрхүү байна. Би цагаа харахаа мартсан байна. За тэгэхээр гүнзгий сургалт маань яг юунаас бүтэж байгаа юм бэ гэхээр хамгийн одоо жижиг эс нэх юм бол энэ хиймэл мэдрэлийн эс гэж зүйл байгаа. Энэ нь болохоор ерөнхийдөө их энгийн зүйл. Хит оролт авна. Оролт болгон чинь нэг тоо гэсэн үг. Жишээл энэ дээр бол 3 шиг тоо орж ирж байна. Тэр тоо болгоныг ямар нэгэн параметраар үржүүлээд тэгэхээр тэр нь болохоор манай загварын маань хэсэг гэсэн үг. Тэгээд хооронд нэмээд хариуг нь гаргаж ийн гэсэн үг. Тэгэхээр энэ бол мэдээж баг багаангийн өгч гэсэн бодож чадхаар математик гэсэн үг. Тэгэхээр энэ бүх маань шугамн үйлдэл. Эний дараа ямар нэгэн шугамн бүс үйлдэл орж ирэх ёстой. Энэ дээр жишээлбэл хамгийн энгийн гэх юм бол хасах тоонуудыг 0 болгоод эерэг тоонуудын хэвээр нь байлгахыг гэсэн үйлдэл хийж болно. Тэгэхээр энэ тохиолдолд бол тоо маань эерэг тоо болохоор тэр чигээрээ гарна гэсэн. Тэгэхээр энэ нэг юм маань энэ одоо хиймэл эс гэж ойлгож байна. Хиймэл мэдээлэл эс. Энийг ойлгочих юм бол ерөөхдөө цаашаа амархан болно. Тэгэхээр нэг юм хиймэл эс байгаа юм байна. Дотор параметруудтай байна, холбоосуудтай байна. Тэнгүүд одоо энэ эсийг олон болгоод хэлж болно. Тэгэхээр одоо анхнаасаа 3 шиг зүйл энэ дээр энэ өгөгдөл нь оролт нь болохоор хүний цалин, нас, хөрөнгөний хэмжээ байж болно. 3 тоо. Тэнгүүд энэтэй 3 эсийг холбоод ингээд ихний давхаргыг хийнэ гэсэн. Тэгээд одоо эс болгоно өөрийн параметр өөр параметруудтай байгаа. Тэгээд бид нар гүнзгий сургалт гэдэг маань ерөөхдөө энэ олон давхарга болохыг гүнзгий гэж хэлж байгаа. Тэгэхээр жишээл 2 дахь давхаргыг хийгээд тэг хамгийн сүүлд нь 3 дахь давхарга дээр хариу нь гарч ирээд тэр хариу нь одоо энэ хүнд зээл өгөх үгүй гэдгийг шийддэг загвар гэж болно гэсэн үг тийм. Тэгэхээр одоо энийг банкны ч юм уу санхүүгийн системд ашиглах боломжтой болоод хэлж байгаа. За ямар ч ингэ загвараа зохион бүтээчлээ. Одоо тэгтэл дараагийн алхам маань сургах хэрэгтэй. Энэ загвараа сайжруулад зөв юм хийдэг болох хэрэгтэй. Тэрний дурлал өгөгдөл хэрэгтэй. За бид нар жишээлбэл олон хүний одоо банкны өгөгдлөөс аваад одоо зээл ямар хүн зээл өгсөн байх үгүй байх гэсэн талаар өгөгдөл байлаа гэж бодох юм бол тэр өгөгдлөө одоо загварынхаа хариуцлагад тулгаад тэр алдааг нь бодож олно гэсэн үг. Мэдээж алдаа гаргаж таараа. Одоо тэр алдааг багасгахын тулд яаж өөрийнхөө тэр загвараа өөрчлөх вэ? Загвар дотор байгаа тэр параметр гэсэн тэр тоонууд байгаа. Маш олон тоонууд. Тэр тоонуудыг яаж өөрчлөөд зөв хариу гаргах вэ гэсэн одоо оновчлалыг хийнэ гэсэн үг. Энд юу хэрэглэгдэх гэхээр уламжлал гэж арга хэрэглэгддэг. 10 жил ерөөхдөө 10 жилийн математикт үздэг байгаа. Тэгэхээр тэр үе 10 жилийн төгссөн хүмүүс бол бараг санаж байгаа. Тэгээ ерөөхдөө юу гол санаа нь юу вэ гэхээр ямар нэгэн функц байлаа гэхэд уламжлал маань юу болж ийнэ гэхээр тэр функцийг одоо бууруулахын тулд нөгөө параметр маань хаашаа хөдлөх ёстой вэ гэж. Жишээл энэ функц одоо ингэ дээшээ өгсөж байгаа функцэн дээр байхэд энэ алдааг бууруулахын тулд параметраа багасгах хэрэгтэй байхад тэр уламжлал нь сөрөг байх юм бол энэ алдааг бууруулахын тулд параметраа ихсэх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр уламжлал маань параметр болгон дээр энэ параметрыг аль тийш нь өөрчлөх вэ гэдгийг хэлж өгдөг байна. Тэгэхээр тэрнийхэн дагуу параметраа баг зэрэг өөрчлөөд тэгээд дараагийнхаа өгөгдлийг хараад явна гэсэн. Тэгэхээр энэ маань одоо сургах ерөөсөө үндсэн арга. Англиар болохоор back propagation гэж хэлдэг байгаа. За би саяын жишээн дээр болохоор ерөөхдөө хамгийн энгийн загвар уу fully connected загварыг ашигласан байгаа. Тэр маань энэ үзүүлсэн шиг эхний давхаргын бүх эсүүд нь дараагийн давхаргийнхаа бүх эсүүдтэй холбоотой ийм загвар байгаа. Тэгтэл өөр одоо зураг таних ч юм уу өөр юмд ашиглах болохоор өөр төрлийн архитектурууд хэрэглэж хэрэглэгддэг. Нэг өргөн хэрэглэгддэг загвар маань болохоор convolution гэдэг. Энэ болохоор нэг иш нь өмнөх давхаргийнхаа зөвхөн зарим хэсэгтэй холбогдсон гэсэн. Тэгэхээр одоо энэ зурган дээр би
ингээд зурвал харагдах хэрэгтэй. Энэ исийг харъя. Энэ ис маань ямар исүүтэй холбогдсон бэ гэхээр энэ зөвхөн 3 истэй л холбогдсон гэсэн. Тэгэхээр энэ яг өөртөө ойрхон байгаа хэдхэн истэй холбогдоод энэ доор байгаа чил истэй холбогдоогүй. Тэгэхээр өөртөө ойрхон байгаа исүүтэй холбогдно. Дараагийн шин чанар маань юу вэ гэхээр энэ хоёр исийн холбоосын параметр одоо энэ улаанаар зурсан маань яг адилхан холбоосын параметртэй адилхан гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө параметрийн тоо маань аяг өцөөхөн болж байна гэсэн. Жишээлбэл энэ загвар дээр 3 параметр гэсэн. Тийм ногоон өнгийн параметр, улаан өнгийн, эцэг хөргийн гэсэн 3 параметр. Параметрийн цөөхөн болгох тусам сурахад амархан болно гэсэн. Дараагийн загвар маань илүү одоо нөгөө цаг хугацаатай одоо нэг цуваанд илүү тохирсон recurrent network гэж байгаа. Тэр нь болохоор энэ оролтыг хувиргаад өмнө хамгийн ихэнд хэлсэн fully connected гэдгээр хувиргаад тэгээд тэрийг бас цаг нэг алхам тутам адилхан хувиргалтаар хувиргаад явахыг хэлж байгаа. Мэдээж нөгөө яг нарийн юуруу нь бол одоо орч чадахгүй. Гэхдээ ямар ч ийм харахад ийм бүтэцтэй байгаа гэдээ ойлгож болно. За convolutional network гэдэг маань яг одоо ямар систем байна вэ гэдээ харъя. Түрүү би хэлжсэн энэ Jan LeCun гэдэг хүн гараар бичсэн тоог таних системийг хийсэн гэдэг. Тэр систем загвар маань яг ямар загвар байсан бэ гэж харах юм бол тоо одоо гараар бичсэн тоо маань хоёр хэмжээс тийм тоон дата болж орж ирнэ. Цагаан өнгө бол 0, харанхуйтай байх юм бол 1 гэсэн ийм хоёр хэмжээстэй дата хөгжил болж орж ирээд тэгээд одоо нөгөө эхний давхарга маань байна. Энд олон одоо эсүүд байна. Эсвэлтэй. Миний түрүүний хэлсэн шиг энд байгаа эс бол зөвхөн өөртөө ойрхон байгаа энэ хэдхэн эстэй холбогдно гэсэн. Convolution-ы нэг чухал шинж чанар. Тэр маань дараагийн давхаргуудтай ч гэсэн адилхан. Эс болгоно нь өмнөх давхаргийнхаа хамгийн өөртөө ойрхон байгаа хэдхэн эстэй холбогдоод тэгээд ингээд олон давхаргыг үүсгээд хамгийн сүүлд нь одоо хариу маань энд гарч ирнэ гэсэн. Ямар тоо вэ гэдэг. Энд 10 шиг эстэй тэгээд 10 шиг тоо байдаг болохоор 10 шиг эс энд байгаа гэсэн. Одоо тэгэнтэй яг адилхан загварыг том өгөгдөл дээр том одоо компьютер ашиглаад сургасан энэ 12 оны судалгаа байгаа. ImageNet гэдэг. Тэгэхээр энэ дээр одоо жишээлбэл ийм хэмжээний фото зургийг оруулахад энэ зурган дээр юу байгаа вэ гэдгийг таних чадвартай болсон гэсэн. Ийм зургийг харуулангууд энэ зураг маань яг энэ адилхан загвараар яваад эцэст нь 10 шиг тоо биш 1000 шиг ангилал байгаа. Тэр ангилал дотроос одоо container shift гэдэг энэ зөв хариуг гаргаж ирж байна гэсэн. Тэгэхээр энэ 12 оны paper ерөнхийдөө хамгийн чухал энэ хиймэл оюуханы салбарыг бол ерөнхийдөө тесрэлттэй хөгжүүлсэн өгүүлэлт гэж үзэж болно. Судалгааны ажил байгаа. За convolutional network гэх хүмүүс ерөөсө зураг гэж бодчих магадгүй. Тэгтэл энэ биш. Энэ маань ямар нэгэн бүтэцтэй тийм зураг шиг бүтэцтэй л өгүүлэл байх болно. Жишээлбэл та нар дэлхийн нөгөө шатрын Go дамны авраг болсон AlphaGo гэдэг системийн талаар сонссон баг. Энэ маань ч гэсэн ерөөхдөө convolutional network-ыг ашиглаад яг тэгэхээр Go маань өөрөө дээрээс нь харах юм бол зураг шиг хоёр хэмжээтэй юм байгаа. Тэрийг яг адилхан convolutional загвараар бодоод тэгээд дараагийн нүүдэл маань ямар байх ёстой вэ? Ерхэд энэ хоёр загвар ашиглаж байгаа. Нэг нь болохоор дараагийн нүүдэл юу байх ёстой вэ? Тэрнээс гадна хоёр дахь нь болохоор одоогийн нөхцөл байдлыг үнэлдэг үнэлгээ өгдөг загвар. Энэ хоёр загварыг ашиглаад тэгээд дэлхийн аваргыг хожсон байгаа. Бас өөр нэг хэрэглээ гэх юм бол сансрын зураг гэж болно. Тэгээд сансрын зургийг аваад тэн дээрээс одоо энэ замуудыг олох тийм загвар гэж болно. Тэгэхээр энэ дээр бид энд сансрын зурнаас энэ ягаан өнгөтэй загваруудыг олсон байна. Энэ хажуу талд нь харуулж байгаа нь болохоор яг жинхэнэ одоо албан ёсны байгаа замнууд газрын зураг дээр байгаа. Тэгэхээр энэ албан ёсны зам дээр байгаа албан ёсны газрын зураг дээр байгаа замуудаас гадна бас тэнд бүртгэгдээгүй замуудыг хүртэл алгоритм маань олсон байгаа. Энэ ягаан өнгөтэй харагдаж байна. Тэгэхээр их олон төрлийн юунд ашиглаж болж байгаа. Өгөгдөлтэй. Түрүү би өөр төрлийн архитектур гэдээ байгааг ярьжсэн бол гурав дахь төрөл маань recurrent network гэж байсан. Энэ маань ерөөхдөө цуваан дээр ашигладаг. Тэгэхээр цуваа гэхээр нэг хэрэггүй юм шиг санагдаж магадгүй. Гэтэл хэл яриа маань цуваа байгаа. Тэгэхээр одоо Google Translate дээр ороод та нар орчуулга хийх юм бол
энэ чинь цуваа гэсэн үг. Тэгэхээр одоо жишээ нь cat chase mouse гэдэг англи өгүүлбэр байлаа гэж бодоход үг болгоныг нэгээр нь уншаад тэгээд нөгөө мэдрэлийн эсийн сүлжээ рүү оруулаад тэгээд ингээд recurrent загвараараа бодоод гаргаханд тэгээд дараа нэг адилхан recurrent хоёр дахь recurrent net сүлжээг ашиглаад тэр маань одоо яг Монгол дээр орчуулсан үгнүүдийг гаргана гэсэн. Тэгээд гаргасан эхний гаргасан үгээ буцааж нөгөө загвар руугаа оруулаад дараагийн үгээ гаргаад яваад тэгсээр хагаад орчуулгыг хийнэ гэсэн. Тэгэхээр энэ үгүүдийг яаж энэ тоон руу хөрвүүлээд байна гэж байхчиж магадгүй. Тэгэхээр ерөөдөө word embedding гэж юм ашигладаг байгаа. Энэ маань ерөөдөө юу вэ гэхээр бүх боломжтой үгнүүдийг жагсааж өчээд тэгээд үг болгонд харгалзуулсан тоонуудыг бичиж чинь гэсэн. Параметрууд гэсэн. Энэ эхэндээ бол эдгээр бол дурын тоонууд байна. Тэгээд нөгөө сурах явцад маань энэ тоонууд маань зөв тоонууд руу очно гэсэн. Жишээл more гэдэг үг оруулахад энэ маань харгалзах тоог нь олоод өгч гэсэн. За, ерөөдөө саяхан маань ерөөдөө үндсэн ойлголт байна. За, тэгээд одоо гүнзгий сургалт маань юунд хэрэглэгдэж байгаа юм бэ? Одоо гэх юм бол мэдээж зураг боловсруулах те. За, энэ зурган дээр чихэд энэ зурган дээр юу байна вэ гэдгийг олчиж болно гэсэн үг. Энд одоо 100 байна гэх те. Эсвэл одоо farm дээр те, farmer дээр одоо хөрсөн дээр байгаа яврамлууд ямар хаана ямар умуул гэдгийг автоматар олж болно гэсэн үг. Мэдээж өөрийгөө жолоодог машин хүртэл энийг ашиглаад зам дээр байгаа машинууд хаана байна гэдгийг олж болно гэсэн үг. Тэгээд сүүлийн үед ч гэсэн одоо энэ имлэгийн одоо рентген зургийг ашигласан те. Тэн дээр ч одоо өвчтнийг онцлох энэ тал дээр хүртэл ашиглагдаж эхэлж байгаа. Тэрнээс гадна одоо янз бүрийн одоо робот ч юм уу тоглоомнуудад бас ашиглагдаж болж эхэлж байгаа. Энэ маань ерөөдөө контрол буюу удирдах эхэлж байгаа гэсэн. Покерийн дэлхийн аварга, шатрын дэлхийн аварга одоо сая бас Dota гэдэг энэ онлайн тоглоомны дэлхийн аваргуудыг бүгдийг хийсэн байгаа. Энэ гүнзгий сургалтын ашиглаж. За, мэдээж өөр нэг хэрэглээний загвар маань хэрэглэх газар маань бичвэр боловсруулах байгаа. Түрүүний хэлжсэн орчуулга ямар нэгэн хэлийг нөгөө хэл рүү автоматар орчуулах ийм боломжтой болж эхэлж байна. Монголыг жишээлбэл Солонгос руу ч юм орчуулж болж байна. Тэгээд хүний ярьсан яриаг жишээлбэл хараад тэрнийг ойлгох чадвартай болгох жишээ нь эсвэл бичсэн энэ өгүүлбэрийг зураг руу хөрвүүлдэг ч юм уу. Тэгээд цаашлаад хүнтэй ярих чадвартай, харилцах чадвартай одоо ийм бот гэдэг юмыг хийхийг зориод явж байгаа. Тэгээд ирээдүйн юм одоогийн жишг хандлага гэх юм бол ерөөхдөө трансформер модел гэж гарч ирээд миний түрүүний дурдсан 3 загвараас арай өөр төрлийн загвар орж ирсэн байна. Тэгээд энэ маань нэлээд хүчрэхэг бөгөөд одоогийн байдлаар бол машины орчуулга зэрэг хийхэд бол ерөөхдөө ашиглагдаад эхэлсэн байгаа. Бас нэг гол хөгжиж байгаа салбар маань self supervised learning буюу одоо нэг өгөгдөл маань хариу байхгүйсэн ч гэсэн суралцах боломжтой болж эхэлж байгаа. Энэ бас Монголын нөхцөл жишээлбэл нэлээд чухал баг. Яг Монголд хариутай цэвэрхэн өгөгдөл ховор. Тийм болохоор тийм өгөгдөл байхгүйсэн ч гэсэн сурч эхэлж ивэл сайн гэсэн. Энэ жишээлбэл энэ протеин гэдэг нөгөө хүний бид байдаг. Энэ одоо нөгөө үсгний дараалал энэ маань яаж ингэж хумигдж ямар бүтцтэй болохыг бид таамаглах системийг хүртэл хийсэн байгаа. Тэгээд яриагаа өндөрлөе. Дараа асуултаа суух тий. Баярлалаа. За сайн баяр доктортой баярлалаа. Дараагийн илтгэгч маань Google AI, Google-ийн одоо хэмжээ оюуны багийн шинжилгээ багийн судлаач доктор Цэнцүрэн байгаа. За доктор Цэнцүрэн Google компани хэмжээ оюун ухааны багт судлаачаар ажилладаг. Тэр Moisig 2010 онд төгсөж 2012-15 онуудад Чунбук их сургуульд магистр, докторийн зэрэг хамгаалсан. 2015-аас 17 онд Массачусетс мужийн их сургуульд докторийн дараах судлаач, 2017-аас 2020 онд Microsoft компани хэмжээ оюун ухааны судалгааны багт ахлах судлаачаар тус ажилласан туршлагатай хүн байгаа. За ингээд Цэнцүрэн докторийнхоо хэлтгэлийг бүгдээрээ сонсцгоё. За юуны өмнө өнөөдөр ингээд энэ сайхан үйл ажиллагааг зохион байгуулж байгаа SMS
хамт олон болон одоо модератор хийж байгаа наран зөвхөдөө баярлалаа. Олон сайхан сонирхолтой ихтгэл бас мундаг судлаач залуусыг авчирч ихтгэл тавилж байгаа юм байна. За тэгээ миний хувьд болохоор өнөөдөр метал химэл оюун ухаан загварчил буюу метал өрний талаар ярих гэж бодож байна. Ерөнхийдөө болохоор метал химэл оюун ухаан загварчил буюу метал өрний гэж юу юм бэ? Тэгээд яагаад ийм метал өрний буюу одоо метал төвшөнд бид нэр химэл оюун загварчлах шаардлагатай юм? Тэгээ өөрийнхөө судалгааны ажлын хэсгээс танилцуулаад амжуул баг зэрэг үр дүн танилцуулаад тэгээд өнөөдрийн 15 минут яриагаа дуусгая гэж бодож байна. За тэгээд ерөнхийдөө бид нар аль чиглэлд ирээдүйд явж яах гэхээр бид бол зөвөр өөрийгөө засдаг тиймэрхүү одоо химэл оюун ухаан ч юм уу роботыг бүтээх хэрэг шаардлагатай болчиход байгаа юм л да. Бидний одоогийн ярьж байгаа одоогийн ашиглаж байгаа одоо сайнаар маш сайхан тайлбарлалаа. Ашиглаж байгаа одоо машин сургалтын аргачлал deep learning маань маш хэмжээний өгөгдөл болон одоо маш их одоо сая Бадрал ахаас ярьсан юу шаарддаг, computation шаарддаг том сервер, том компьютерүүд машин одоо серверүүд шаарддаг те. Тэгээд бид нэр оптимайз хийгээд сургаад оновчлол хийгээд модельд сургаа гаргаад авчдаг. Аваад ашиглаж явах явцад бас яг 100% баталгаатай ажилтдаг. Эсвэл маш сайхан ажиллаж байгаад одоо янз бүрийн орчны нөлөөлөл те эсвэл орчны нөлөөлөл оролтын өгөгдөл маань баг зэрэг өөрчлөгдөд бүгд ажиллахаа болцдог ч юм уу те. Иймэрхүү асуудлууд одоо яригдж эхэлж байна л да. Яг судалгааны төвшөнд. Тэгээд бид юу одоо Star Wars ч юм уу та нар үзчихсэн бол бас нөгөө D2 энэ чинь өөрийгөө застсан шүү дээ. Ерөнхийдөө бид нар одоо team зүйл хиймээр тэр чиглэлд л одоо судлаачид ажиллаж байна. Тэгээд энэ зураг дээр харуулж байгаа шиг одоо бид улууг нь AI-г ашиглаа. Ном уншдаг ч юм уу те. Гаднаас ямар нэгэн фидбек аваад өөрийгөө ингээд өөрчлөөд улам сайжирдаг те. Өөрөө яаж суралцах өөртөө заадаг ч юм уу. Тиймэрхүү байдалтай явах хэрэгтэй болчихж байгаа байхгүй юу? Тэгэд энэ слайдаар тэр талаар нэг товчхон танилцуулъя. За. Тэгээ сая ярьсанчлаа одоогийн их одоо уламжлалт машин learning аргачлал нь ерөнхийдөө асуудлыг ер нь хэлбэршүүлсэн байдаг. Бид одоо юу гэдэг модуль сургаж аваад тэргээ бид нэр deploy хийн. Deploy хийдэг ч юм уу те ингээд сервер дээр ингээд ашиглаа тест хийгээ явна. Тэгээд явж идэл чинь одоо юу гэдэг одоо жишээлбэл юу харъя л да бүгдээр одоо жолоочгүй машин харъя л да. Жолоочгүй машин ингээд зам дээр явж илаа. Гэтэл одоо юу гэдэг тэнд нэг хой салхи гардаг ч юм уу те. Эсвэл гинт одоо бороо ордог ч юм уу ингээд орчин солигдоод эхлэнгүүт жолоочгүй машин сандарч эхэлж байгаа чинь нэ. Эсвэл одоо ерөөсөө явж байгаагүй гудмаараа санамсаггүй явж байгаа бодлоод орчдөг ч юм уу те. Эсвэл өөр шинэ замын тэмдэг хардаг ч юм уу те. Энэ тохиолдолд жолоочгүй машин маань шинэ замын тэмдэг гэдэг нь болохоор ерөнхийдөө сургалт бид нар ерөнхийдөө одоогийн өгдөл маань ерөөсөө том байх шаардлагатай ихэнх одоо тест хийж байгаа одоо юу гэдэг юм боломжит нөхцөлийг агуулсан байх шаардлагатай болчиход байгаа байхгүй юу. Тэгжээж сайн ажилдаг. Нэгсэндээ баг зэрэг тийм memorization буюу одоо юу болж байгааг цээжилчээд дараа нь тест хийхэд тэрийгээ сайн ашиглаад ажиллаад байгаа юм. Яг ингээд шинэ нөхцөл байдал ороод ирэнгүүт хүн шиг ингээд тийм дэлхийг одоо ойлгоод энэ чинь нэг шинэ зам тэмдэг юм байна. Энд дээр чи юм болдго юм байна. За бодоо бороо орчлоо. За бороо би хурдан асах уу? Зам алтраад байж юм уу? Гэх мэтчлэн одоо нэг юм common sense ч юм уу одоо тийм шинэ төрлийн одоо оролт ч юм уу нөхцөл байдал ороод ирэнгүүт ажиллах болчиход байгаа. Тэгээ гол суурь нь юу вэ гэхээр бид нар уламжлалт машин learning дээр бид нар IID гэж assumption байдаг байхгүй юу? Independently identically distributed гэдэг. Одоо бидний харж байгаа өгдөл маань ерөөсөө өгдөл тус бүр маань independent бөгөөд хооронд яг ижлэхэн төрлийн одоо тархалтаас ирж байгаа гэж үзэж байгаа. Энэ бол яг том assumption. Одоо том одоо төрчин одоо үзчихдэг байхгүй юу? IID гэдэг үзчихдэг. Гэтэл дэлхийн маань өөр энэ болохоор яг л биднэрт юу ажиллагаа юм бэ? Одоо сургасан машин learning модуль маань ирээдүйд ажиллана гэсэн нэг тийм итгэлээ төрүүлж өгч байгаа. Ингээд IID гэхээр. Гэтэл яг юм байдгүй.
яг дэлхийн маань өөрөө комплекс тий. Янз бүрийн одоо орчин, янз бүрийн нөхцөл байдал бид нэр ажиллаж амьдардаг. Үүнээсээ үүдээд хүн яадаг гэхээр бид ерөөсөө маш урдтай суралцдаг. Бидний одоо суралцах арга барил үргэлжилсэнтэй бид нар үргэлжлээд суралцаад өөрөөсөө сайжруулад явдаг. Маш уяатан байдаг. Зарим нэгэн зүйл болохгүй бол бид нар өөрөө үздэг ч юм уу, болохгүй бол өмнөх хэсгээ мартаад энэ ингэж ажиллаж юм гэж ойлгож ингэж ажилладаг, суралцдаг. Тэгээд яг одоо хэр сайн сурдаг хүн бэ? Хэр энэ хүн одоо сурах арга барилыг эзэмшсэн үү гэсэн асуултаас яригдаг те. Энэ тухайн хүний одоо юу гэдэг юу сурсан, одоо өнгөрсөн тэр юу судалгааг тэрнээс өнгөрсөн одоо юу сурж ирсэн тэрнээс хамааралтайгаар одоо янз янзын юмнууд гарч ирж байгаа. Тухайн хүн маань бас сайн сурдаг ч юм уу те, сайн одоо сурч байдаг ч юм уу, тиймэрхүү бас асуудлууд яригдж байгаа юм. Хамгийн гол нь болохоор бид яг гэдэг орчиндөө ингээд экшн одоо юу гэдэг үйлдэл үзүүлээд тэгээд тэндээсээ бид нар юу авдаг вэ? Фидбек авдаг те. Фидбек сигнал бид нар хардаг, бид нар сонсдог, бид нар мэдэрдэг. Ингээд бид нар өөрсдөө өргөжлүүлээд тархинд дэх тэр одоо нэг загварчлал байгаа шүү дээ. Тэрийгээ бид нар өөрөө ингээд апдейт хийгээд өөрчлөөд цаашаа өргөжлүүлээд суралцсан явах жишээ нэ. Гэтэл ер нь бол machine learning модуль маань static талаар болчихж байгаа. Тэгээд харьцуулаад харахаар тэгэд meta learning гэдэг нь болохоор энэ чиглэл рүү бид нар бас юм хийя. Ерөнхийдөө зөвхөн одоо юу гэдэг нэг зүйлийг сураад орхих биш, олон зүйл дээгүүр суралцъя. Тэр дундаасаа бид нар сурах арга барилыг маш одоо AI-д зааж өгье гэж байгаа юм. Сурах арга барилыг заагаад өгчингүүд нөгөө AI маань шинэ төрлийн одоо нөхцөл байдал ороод ирэнгүүт тэндээс маш урттайгаа сураад тэгээд цаашаа үргэлжлээ явчихна гэсэн үг л дээ. Тэгээд энийг ерөнхийдөө юугаар хийя? Дата тэ өгөгдлөөс суралцсан юм. Одоо ерөөсөө бид нар өгөгдлөө яриад байгаа шүү дээ. Энийг одоо өгөгдлөөр суралцах боломжийг нь meta learning болгож өгч байна гэж үзэж байгаа. Тэгэд ерөнхийдөө бид ямар чиглэл рүү явж байгаа гэхээр нэг алгоритм байна. Тэр алгоритм маань өөр төрлийн алгоритмуудыг гаргаж ирдэг тийм алгоритмыг сурахыг хэлээд байгаа. Тэгэхээр үгдгийг нэг machine learning ч юм уу одоо deep learning-ийн модуль байвал тэр deep learning-ийн загварчил маань модуль маань өөр нэг deep learning-ийн ч юм уу загварчлалыг гаргаж ирнэ. Тухайн асуудлыг шийдэхээр. Тэгэхээр арай нэг суралцах маань арай нэг level өөр төвшөнд суралцах гэдэг байгаа. Тэгэхээр тэр маань ерөнхийдөө нэг иймэрхүү бүтцтэй болоод эхэлж байгаа юм. Биднэрт болохоор base learner гэж байна. Тэгээ meta learner гэж байдаг байхгүй юу? Base learner гэдэг нь болохоор саяын одоо тэр convolutional neural network ч юм уу те image таньдаг. Эсвэл одоо recurrent neural network ч юм уу те юу таньдаг одоо machine translation хийдэг voice таньдаг ч юм уу те. Ингээд meta learning нь болохоор тийм өндөр түвшний тэр base learning дээр ерөнхийдөө зааж явдаг. Тиймэрхүү нэг арай нэг өндөр түвшний одоо суралцагч болоод эхэлж байгаа юм л да. Тэгээд base learner-ээс ерөнхийдөө feedback аавна. Base learning яа гэхээр тухайн task одоо нэг шинэ даалгаврыг шийдэх гэдэг оролдоод шийдэж чадахгүй болонгууд шийдэж чадахгүй ч юм уу ямар нэгэн байдлаар үр дүн гаргачаад тэр гаргасан үр дүнгээ feedback байдлаар meta learning рүү шийдчихэж байгаа. Тэнгүүд meta learning нь харчаад за чи иймэрхүү таскн дээр иймэрхүү байдалтайгаар яг ажиллаж байгаа юм байна. За тэгвэл чамд ийм зүйл хэрэгтэй юм байна гэдэг уцаагаад ингээд апдейт шийдчихэж байгаа. Апдейт гэдэг нь одоо юу гэдэг параметр жишээлбэл weight ч юм уу те. Weight нэмээд өгчдөг ч юм уу эсвэл weight-ийн одоо наадхан зүгээр апдейт хийчихдэг ч юм уу те өөрчлөлт өгчдөг ч юм уу. Иймэрхүү байдалтайгаар ажиллаад эхэлж байгаа. За тэгээд энэний одоо нэг одоо ажил нь болохоор meta networks гэдэг одоо би Massachusetts Moji их сургуульд постдок хийж байхдаа хийсэн тийм ажиллагаа. Ерөнхийдөө гол санаа нь болохоор бид нар одоо стандарт одоо neural network архитектурыг харуул weight-ийг нь бид нар автомат хийгээд хайжиж байгаа шүү дээ. Зөвхөн нэг weight байгаа. Тэрийг болохоор бид нар slow weight гэж нэрлэдэг байгаа юм. Яг тэгэхээр тэр маань цаашаа өргөжлүүлээд одоо юу гэдэг өөрчлөгдөөд тэр нэмэлт суралцаад ингээд оновчлол хийгдээд явахгүй ингээд орчиж байгаа юм. Нэрээс нь бид нар юу нэмээд өгч байгаа гэхээр fast weight гэдэг ойлголтыг нэмээд өгч байгаа. Fast weight гэдэг нь болохоор тухайн модуль маань тест хийгээд те deployment хийгээд одоо тэр машин дотор ажиллаж байсан эсвэл одоо бидний утсан дээр ажиллаж байсан ч гэсэн fast weight маань өөрөө ингээд цааш апдейт хийгээд ингээд суралцсан юм гэсэн. Тэгэхээр яаж юм гэсэн үг вэ? Network-ыг бид нар neural network-ыг бид нар тэр хурдтай өөрчлөгдөж тэр weight-ээр дамжуулаад суралцах боломжийг өгч байгаа байхгүй юу? Тэр хурдтай өөрчлөж байгаа weight-үүдийг meta learner гэж сайн ярьсан тэр нөхөр ингээд гаргаад generate хийгээд өгдөг доотлохын модуль. За тэгээд sparse meta networks гэдэг нодлон яг миний одоо хийсэн ажлын карантин үеэр
Энэ болохоор яг энэ Meta Networks-ийг үргэлжлүүлсэн. Гэхдээ юу гэдэг сайн fast way-түүдээ sparse болгоод өгч байгаа юм л да. Sparse тэгээд recurrent болгоод өгч байгаа юм. Яаж юм гэхээр одоо энэ сайн одоо миний ярьсан санааг бүр zoom хийгээд харуул иймэрхүү байдалтай гардаг чинь slow way-түүд маань энэ цэнхэр холбоосод эдгээр маань нэг матрис шүү дээ тийм ээ. Цэнхэр холбоосод fast-ууд нь болохоор энэ яг энэ улаан холбоосод гардаг чинь. Тэгээ энэ улаан холбоосод дээр улаан матрис маань өөрөө sparse болоод эхэлнэ. Sparse болоод цаг хугацааны дагуу ингээд одоо нөгөө модуль маань ашиглах тусмаа иймэрхүү байдалтайгаар одоо яг энэ дээр харагдаж байгаа байдалтайгаар ингээд нэмэгдээд эхэлнэ. Нэг хэсэг нь нэмэгдээд нөгөө хэсэг нь хасагддаг ч юм ингээд орчноос хамаарат ингээд эхэлж байгаа юм. Тэгээд энэ нь болохоор ямар ч neural network архитектур дээр ашиглах боломжтой болоод эхэлж байгаа юм. Recurrent ч юм уу, convolution ч юм уу те ингээд ашиглах боломжтой. Тэгээд үргэлжлүүлээд шинэ weight-ууд нэмэгдэх тусмаа шинэ information мэдээллүүдийг цуглуулад тэгээд нэгэсэндээ санах байдлаар ашигладаг эхэлж байгаа байхгүй юу? Цуглуулад цаашгаа үргэлжлүүлээд суралцаад байна гэсэн үг. Тэгээд ямар ч network-ийг нэг recurrent маягийн тийм байдалтайгаар болох боломжтой болоод эхэлж байгаа байхгүй юу? Convolutional neural network ч бай, одоо юу гэдэг нь transformers ч бай, юу ч бай бид нэр аваачаад тавьчингуудаа гаралтыг нь ажиглал буцаагаал шинэ weight-үүд нэмдэг ч юм уу, ийм sparse weight-үүд ашиглаад одоо үргэлжлүүлээд суралцах тийм recurrent байдалтай болоод эхэлчихэж байгаа. За тэгээд яг хуу би маш товчхон ярина. Гэхдээ яг алгоритмын бичвэл нэг иймэрхүү маш ингийн алгоритм, ганцхан for loopтэй. Тэгэхээр сурахад хялбархан хурдтай. Тэгээд юу ашиглаж сурчиж байгаа юм. Back propagation through time гэдэг байгаа шүү дээ. Шинэ fast weight-үүдээр нэмж жагаал нэг тест хийж үзэл. За энэ fast weight маань хэр ажилласан байна? Тэрнээсээ хамаарат бид нэр metal learner апдейт хийчих. Буцаагаад back propagation хийгээд. Тэгэл үргэлжлүүлэл яваад байгаа юм байна. Тэгээд энэ маань хэр ажиллаж байна вэ гэдэг чинь хэр ажиллаж байна вэ гэхээр яг нь бид нар хамгийн эхлээд яг судлаач хүний хамгийн эхлээд бид нар юу гэдэг хамгийн хялбар зүйлийг барьж аваад хамгийн хялбар бөгөөд хамгийн хүрэлцээтэй тийм одоо туршилтыг дизайн хийдэг байхгүй юу? Дизайн хийгээд одоо шинэ зүйлд туршиж үзэхтэй. Тэгээд шинэ зүйлээ ажиллаж үзнэ. Шинэ зүйл маань ажиллаж гин үү? Ямархуу байдалтайгаар ажиллаж гин тэ юу болж байгаа юм. Тэгэхээр энэ нэг хялбар туршилтыг болохоор би хийж үзсэн юм байна. Wisconsin's card sorting test гэдэг. Яадаг гэхээр одоо бид нар юу өгч чинь хүмүүст энэ ерөнхийдөө одоо сэтгэл зүйн тийм тест байхгүй юу? Одоо янз бүрийн одоо тархины юутай хүмүүст одоо reasoning одоо сэтгэн бодох чадвар нь энгийн хэсгийг бас заримдаа тохиолдолд шалгах зорилгоор ашигладаг юм тест байгаа юм. Тэгэд яадаг гэхээр бид нар ингээ 4 карт үзүүлчихэд тавьчаад тэгээд энд ганц одоо зүүн талд байгаа ганц картын солиод байна. Тэгээд шинэ карт гарч ирэх болгонд энэ дөрвийн аль нэгийг сонгох ёстой. Матч хийж байгаагаар нь дүрсээр матч хийж болно. Одоо гурвалжин бол гурвалжин те. Өнгөөр матч хийж болно. Улаан бол улаан. Эсвэл тоогоор матч хийж болно те. Тоогоор яг одоо таарч тохирж болж байгаа. Дөрөв энэ дээр дөрөв байх жишээ нь. Тэгвэл яаж юм гэхээр одоо энэ дөрвөн маань өөрчлөгдөн. За одоо өндөр цаг гэлсэн гэдэг. За ерөнхийдөө энэ бол юугаар одоо сая өнгөөр матч хийсэн нь. Ингээд ерөнхийдөө ингээд матч хийж явж хагаад тэр ерөнхийдөө ингээд матч хийж явж хаад энэ дөрвөн маань өөрчлөгдөн. Эхний ээлжинд юу гэж сая жишээлбэл өнгөөр матч хийсэн гэдээ үзэхэд гинт явж хаад нөгөө дөрвөн маань бидэрт мэддэггүйгээр өөрчлөгдөж чинь юугаар болдог ч юм уу те. Одоо тоогоор болдог ч юм уу. Тэ. Тэр тохиолдолд бид нар юу гэхээр яг юугаар болсноо мэдэхгүй. Гэхдээ зүгээр болохгүй байх шүү, сая болохгүй байна гэдэг байгаа зү. Буруу шүү гэдэг ингээд одоо тийм хасах reward ч юм уу тэгээд хасхоо наваад эхэлж байгаа юм. Ингээд бид нэг үргэлжлүүлээд нөгөө нэг ямар дүрмээр байгаа юм болоо гэдэг ингээд үргэлжлүүлээд суралцаад апдейт хийгээ явах хэрэгтэй. Яаж юм гэхээр ерөнхийдөө саяын юундыг шинэс хийгээд одоо
юу маань энэ модуль маань ингээд үргэлжлүүлээд суралцаад тэгээд дөрөв нь өөрчлөгдсөн үед дахиад энэ өөрчлөгчлөө гэж танаад ингээд үргэлжлүүлээ явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд бусад одоо юу гэдэг ингээд энэ модуль маань нэг төрлийн тийм AI agent болоод эхэлж байгаа. Тэгээд би ерөнхийдөө 3 төрлийн agent-ийг энэ дээр ажиллуулж утсан байна л да. Offline зүгээр одоо юу гэдэг тийм одоо adaptive шинж явахгүй Adam. Тэгээд дахиад RNSprop гэдэг одоо энэ хоёр optimization algorithm дээр суурилсан тийм agent. Тэгэнгүүтээ саяын одоо манай нэг sparse meta networks байгаа байхгүй юу? Энэ улаанаа. Ерөнхийдөө алдааны хувьд болохоор sparse meta networks маань маш бага хэмжээний алдаа заагаад нөгөө эхэлж байгаа юм л да. Ягаад гэвэл гаднаас тэр болохгүй гэсэн фидбэкийг аваад яг үргэлжлүүлээд дөрмөө өөрчлөөд тоглоод эхэлж байгаа байхгүй сайн тоглоом дээр. Тэгээд дараагийн туршилт маань юу вэ гэхээр одоо adaptive language modeling гэдэг. Language modeling гэдэг нь яадаг гэхээр бид нэр ерөнхийдөө тухайн нэг хэлний одоо текстийг юу яадаг generate хийж гаргаж идэг гаралтанда ерөнхийдөө AI-г ашиглаад одоо янз бүрийн өгүүлбэрч юм уу те өгүүлбэрийг бичих боломжтой болгож ийн гэсэн үг. Тэгээд энэ текстийг бид нэр одоо ингээд generate хийгээд явах явцдаа бид нэр яаж болж яах гэхээр ямар текст generate хийснээс хамаарат одоо өөрийгөө ингээд adapt хийгээд өөрчлөөд цаашаас үргэлжлүүлээд суралцаа явах боломжтой болж эхэлж байгаа юм. Энэ нь ягаад хэрэгтэй юм гэхээр нөгөө текст маань өөрөө янз бүрийн юутай одоо сэдвтэй байдаг. Үргэлжилсэн текст маань янз бүрийн сэдв нэг параграф маань юу гэдгийг одоо нэг тухайн нэг сэдвийн хүрээнд яригдаад дараагийн параграф маань дараагийн холбоотой гэхдээ дараагийн сэдвийн хүрээнд ингээд яригдаад явдаг. Ингээд юм сэдвийг тийм өөрчлөсөн одоо topic drift гэж нэрлэдэг байхгүй англиар өөрчлөлтүүд явж идэг. Тэгээд ийм adaptive model яана гэхээр тэр сэдвүүдийг үргэлжлээд суралцаал маш сайн хандл хийж чадна гэсэн үг. Дараагийн текстийг генерат хийхдээ. Тэгэхээр юун дээр transformer-ыг ийм adaptive sparse ийм fast weight-тэй болгоод ажиллуулангууд үр дүн нь маш сайжраад эхэлж байгаа юм л да. Жишээлбэл 12 layer-тэй transformer-ыг бид нэр одоо юу гэдгийг иймэрхүү одоо байдлаар ингээд оноог нь сайжруулсан байх чинь одоо энэ byte per character гэж байгаа юм л да. Нэг character-ыг одоо дүрслэхэд хадгалахад хэдэн byte-ыг бид нэр хэрэгжилж яах гэж. Тэгээд жишээлбэл энэ дээр 1 byte болгож нэг одоо энэ хэмжигдэхүүнийг одоо 1 болгосон байх чинь. Ан дээр бас сайжруулсан байх чинь тийм ээ. Тэгээд ерөнхийдөө практикт болохоор одоо ийм аргачлалууд маань хаана хэрэгжилж яах гэдэг асуулт гарч ирж байгаа юм. Одоо жишээлбэл сая нөгөө Бадрал ах юу ярьсан шүү дээ. ACR speech recognition system ярьсан те. Эдгээр маань хэл ерөнхийдөө бас нэг хүмүүсийн өөрсдийнх нь аялга өөрсдийнх нь ярьж байгаа стайлаас хамаарат бас амаргүй байдаг байхгүй юу. Одоо жишээлбэл нийтэд ажиллаж байгаа нийтийн одоо нэг тийм юу нутгийн аялгыг л аваад үзье л да. Нутгийн аялга дээр одоо жишээлбэл автоматик тэтгэлээр speech recognition-ыг тавиад үзвэл бас амаргүй. Бид нар яаж болж яах гэхээр үргэлжлээд өөрийгөө апдейт хийгээд сурах чадвартай team ACR модель гаргаж авчингуудаа тэнгуүтэ нутгийн аялга дээр авчиад авчингууд нөгөөх маань хүний одоо утсан дээр хэдийгээр байгаа ч гэсэн хүнтэйгээ харьцаад өөрийгөө сайжруулад улам одоо цаашаа суралцаад явах боломжтой болчихж байгаа. Робот байна те. Робот одоо зүгээр одоо юун дээр ажилладаг. Газар тариалангийн талбай ч юм уу одоо ногоон дээр ажилладаг робот бүтээлээ гэхэд одоо тухайн орчиндөө очиод хөрсөн дээр очиод цаашаа ингээд фидбек авах тусам үргэлжлэл улам сайжрал явна гэсэн. Иймэрхүү одоо практик одоо хэрэглээнүүд бас байна л да яг одоогийн түвшинд хэдийгээр энэ маань судалгаан дээр явж байгаа ч гэсэн. За тэгээд жоохон 3-4 минут илүү ярьчих шиг боллоо. Асуулт хариултад дараа аваад тэгээд хэлцээ явчих байх. Тийм зүгээр. За баярлалаа. Цэмцгэн доктор. Дараагийн илтгэл маань бас Монгол Улсын их сургуулийн машин оюуны лабораторийн багш мэдээлэл компьютер ухааны техникийн профессор доктор Хоёрбаатрын илтгэл байгаа. Тэгээд Монгол их сургуулийн Монгол одоо академик төвшөнд олон хэлний хэмжээний өвжин сан гэдэг одоо сэдвэр тавина. Тэгээд доктор Хоёрбаатар маань МОИС-ийн мэдээлэл компьютер ухааны техникийн профессороор ажилладаг. Тэрээр МОИС-ыг 2012 онд төгсөж 2015 онд Солонгосын Чумбук их сургуульд магистрийн зэрэг 2018 онд Италийн Трентогийн их сургуульд докторийн зэрэг хамгаалсан байгаа. За тэгээд Хоёрбаатар докторийнхаа илтгэлийг хэдүүлээ сонсцгоё. За намайг танилцуулчлаа. За тэгэхээр би өнөөдөр ярих зүйл болохоор
Монгол Улсын их сургууль дээр хийж байгаа судалгааны ажлууд болон за манай лабораторийн судлаач нар багш нар яг ямар одоо системүүд дээр ажилладаг, ямар одоо төслүүдээр ажилладаг талаар ер нь бол товчхон ярих юм. За тэгээд голчилж ярих хоёр сэдв байгаа. Нэг нь болохоор морфолог database буюу монголоор болохоор өвчний сан гэж database байна. За нөгөөх нь болохоор Moise-дээр одоо хэрэгжүүлж байгаа knowledge base тулгуурсан Moise-ийн одоо чатбот хэмэл оюун ашиглаж байгаа чатботын талаар товчхон танилцуулах юм байна. За тэгэхээр ийм байна. Өвчний сан морфолог гэдэг нь болохоор тухайн одоо үгийг хэрхэн загварчлагдж байгаа, тухайн үг нь бусад одоо хэлнийхээ өвгөнтэй хэрхэн холбогдож байгаа энэ талын судалгааг болохоор морфологийн судалгаа гэж хэлдэг. За тэгэхээр морфологийн дотор нь болохоор монголоор бол одоо нөхцөл дагварын сангууд гэж ер нь бол хоёр хуваадаг байна. За англичууд болохоор ер нь олон улсын түвшинд болохоор морфологийг бол inflectional morphology, derivational morphology, за тэгээд compound morphology гэж гурав хуваадаг байна. За жишээ нь одоо энд харуулсанчлан болохоор одоо монгол хэлэнд бол ер нь compound morphology бол баг байдаггүй. Зарим хэлэнд болохоор хоёр үгний гэхээр бас одоо нэмэлт одоо тийм нөхцөл болон дагавруудыг авах тийм шаардлагууд гарч эхэлдэг байна. Гэтэл монгол хэлэнд болохоор нийлмэл үгийн одоо энэ compound morphology байдаггүй, зөвхөн inflectional болон derivational morphology байдаг байна. За тэгэхээр морфологийн санг ер нь computational linguistic, deep learning, за одоо энэ химийн оюун ухааны энэ салбаруудад одоо хэрхэн ашигладаг вэ гэхээр хоёр одоо үндсэн бүлэг хэсэг хүмүүс энэ морфологийг судалж морфологийг ашигладаг байна. За эхний төрлийн хүмүүс нь болохоор computational linguistic хүмүүс, одоо энэ нь болохоор computational linguistic хүмүүс гэдэг нь болохоор одоо их хэл боловсруулж тооцооллын одоо хэл шинжилгээ гэж хэлдэг байна. За хоёр дахь бүлэг нь болохоор theoretical хэл шинжилгээхэн буюу одоо хэл шинжилгээг 1800 бүр Аристотелоос ахуулаад 2000 жил судалж байгаа энэ одоо судалгаанууд дээр суурилсан хэл шинжилгээхэн бас судалдаг байна. За тооцооллын хэл шинжилгээхэн болохоор морфологийг яах гэж судалдаг вэ гэхээр deep learning болон одоо их хэл боловсруулалтын хамгийн том нэг проблем болохоор after vocabulary гэдэг проблем байдаг. За энэ проблемээс зайлсхийхийн тулд морфологийг судалж одоо морфологийг оруулж болох subword segmentation гэдэг ийм алгоритмуудыг янз бүрийн одоо алгоритмуудыг 2015 оноос хойш эхлүүлээд хэрэгжүүлсэн байна. За харин нөгөө талд болохоор theoretical linguistic-ийн болохоор морфологийг яг судалдаг вэ гэвэл морфологийн одоо ресурсуудыг бэлдэж өгдөг NLP таскуудад ашиглуулах зорилготой. Дээрээс нь болохоор морфологи одоо хэл хоорондоо топологийн хувьд хэрхэн одоо ялгаатай байдаг вэ гэдгийг одоо судалдаг байна. За тэгээд гол асуудлууд нь болохоор одоо computational linguistics дээр гарч ирсэн хамгийн том асуудал нь ямар асуудал гарч ирсэн бэ гэхээр сүүлийн үед энэ subword segmentation-уудыг ашигласнаар маш их одоо өндөр NLP-ийн таскуудыг ихэнх нь ер нь бол маш хурдтай, маш одоо өндөр гүйцэтгэлтэйгээр зарим нь одоо NLP-ийн таскуудын хувьд бүр хүний гүйцэтгэлийг хүртэл давж одоо гарч ирсэн байна. Тэгвэл одоо гол асуулт нь болохоор ер нь subword-ууд нь морфологийг NLP-ийн таск дээр яг одоо replace хийж чадах уу? Эсвэл бид нэр морфологийн database-уудыг ашиглаад илүү одоо subword-уудыг илүү сайжруулж чадах уу гэдэг нь одоо л асуулт хийвэрээ байгаа. Гэтэл theoretical linguistic-ийн болохоор ямар асуудал байгаа вэ гэхээр яг theoretical linguistic-ийн бэлдэж өгсөн энэ database-ууд нь болохоор яг одоо NLP-ийн сүүлийн энэ advanced моделүүд дээр ашиглахад яг тохиромжгүй тийм database-ууд гарч ирсэн байна. За тэгэхээр бидний database За тэгэхээр computational linguistics-ийн болохоор одоо subword segmentation буюу энэ дид үгүүдийг хэрхэн одоо гаргаж авдаг энэ слайд дээр харуулсан байна. За тэгэхээр эхлээд болохоор subword segmentation буюу энэ алгоритмик тухайн text corpus дээр одоо түүхий text corpus дээр ажиллуулснаар тухайн text corpus-аас одоо хамгийн өндөр давтамжтай үгнүүд болон дид үгнүүдийг төрүүлээд тоолцдог байна. Хамгийн өндөр давтамжтай дид үгнүүд болон үгнүүдийг тоолцдог.
За энэ дид үгнүүдийг тоосныхаа дараа болохоор одоо out of vocabulary problem дээр гарч ирээд байгаа маш одоо цөөхөн давтагддаг энэ үгнүүдийг тухайн дид үгнүүдээрээ replace хийх, одоо тухайн дид үгнүүдээрээ сегмент хийх юм боломжийг тухайн алгоритмууд нь олж өгдөг. За жишээ нь энд одоо харуулсанчлан resumption of session гэдэг энэ одоо оролт орж ирэхэд resumption гэдэг энэ үгийг болохоор 3 хэсэг хуваасан байна. За тэгээд энийг болохоор одоо 3 тухайн ховор үг маань болохоор одоо 3 дид үг хуваагдаад за энэ 3 дид үг дээр болохоор морфолог сурчиж байгаа гэсэн. За энэ дид үгнүүд нь болохоор өөр бас бусад үгнүүд дээр түгээмэл давтагддаг учраас энэ дид үгнүүдийн одоо семантик буюу утга зүйн deep learning мэдээлэлүүд маань цаанаа сурчдаг гэсэн үг. За тэгтэл одоо эндээс харж байгаачлан resumption гэдэг энэ үг маань өөрөө яг морфологийн хувьд бол одоо хэл шинжилгээний хувьд бол яг зүг бол задраагүй таад эндээс харж болох байна. За тэгээд 2018 онд гарч ирсэн 2019 онд бүгүүлсэнд хэвлэгдсэн одоо энэ BERT гэх одоо language understanding энэ модель нь болохоор software segmentation буюу энэ BFE гэх одоо энэ алгоритмуудыг ашигладаг байна. Төстэй алгоритмуудыг ашигладаг. За тэгээд энэ одоо BERT гэдэг модель нь болохоор одоо тэгэхэд одоо сүүлийн үед гарч ирж байгаа бүхий л одоо language understanding-ийн том таскууд болон cross-lingual одоо machine translation таскууд дээр одоо хамгийн сайн үр дүн үзүүлсэн ийм модель. Тэгэхээр одоо бол ерөөсөө subword embedding буюу эсвэл subword segmentation энэ алгоритмууд нь бол ерөөсөө морфологийг бол яг replace хийсэн яг одоо хамгийн одоо сүүлийн үеийн үр дүнгуудыг хамгийн сайн үр дүнгуудыг бол энэ subword segmentation-ыг ашиглаж сүүлийн үеийн мэдээлүүдээр гаргасан байна. За тэгтэл одоо theoretical linguistics-ийн бол нөгөө талаас яг хэл шинжилгээ бол яг хамгийн сайн мэддэг. NLP таскууд дээр бол яг ямар төрлийн source байх ёстой гэдгийг бол theoretical одоо сүүлийн 30-40 жил эсвэл одоо сүүлийн 100 жилийн хугацаанд энэ салбарыг судалсан хүмүүсийн үр дүнээр тулгуурлаад ийм database-ыг гаргаж ирсэн байна. За жишээ нь болохоор за тэгэхээр энэ төрлийн database-уудыг бол ер нь theoretical linguistics-ийн бол хоёр төрлийн арга замаар гаргаж ирдэг. Нэг нь болохоор одоо энэ open source dictionary болон WordNet гэх мэтлийн юм open source-уудаас автоматар юм гаргаж ирдэг. Хоёр дахь төрлийн option болохоор бүр одоо хов хоосноос нь буюу тухайн одоо morphological database-уудыг гараар бүтээдэг. За тэгээ хамгийн сүүлийн үед маш одоо өргөн хэрэглэгдэж байгаа хамгийн том л гэх тэгээд хамгийн өндөр чанартай гэх хоёр одоо энэ database байгаа. Үглээсэн. За эхнийх нь болохоор Unimorph буюу нөхцөлийн үглээсэн байна. Нөгөөх нь болохоор Derinet буюу одоо дагварын үглээсэн. За Unimorph нь болохоор 122 хэлийг дэмждэг. Ойролцоогоор 11 орчим сая үгийн хувилалтай байгаа. Харин Derinet нь болохоор энэ болохоор дагварын сан, энэ нь болохоор 20 орчим хэлийг дэмждэг. 1 сая орчим үгийн хувилалтай байна. За тэгээд эндээс харж болж байгаачлан таад энэ дээр нэг том проблем нь болохоор морфемууд нь ерөөсөө байхгүй. Морфемууд нь гэдэг нь болохоор suffix болон prefix. Одоо жишээ нь герман хэлэн дээр болохоор tisch гэдэг үг нь tisch болсон байна. Тэгвэл энэ үгнээс одоо олон тооны энэ dative case дээр очсон энэ үгийн хувилал дээр яг ямар морфем залгаад энэ үг үүсч вэ гэдэг тэр мэдээлэл нь огт байхгүй. Тэгтэл яг энэ мэдээлэл нь нөгөө талд одоо хамгийн их хэрэг болж байна. Одоо жишээ нь энэ BERT модель дээр бол одоо хамгийн сүүлийн he likes playing гэдэг энэ үг байхад энэ playing гэдэг үг нь play ing гэдэг энэ хоёр subword хуваагдсан байна. Тэгтэл яг энэ мэдээлэл одоо хамгийн сүүлийн үед өргөн хэрэглэгдэж байгаа энэ theoretical linguistics энэ салбарт хамгийн өргөн хэрэглэгдэж байгаа энэ database-үүд дээр яг энэ мэдээллүүд нь байдаггүй байна. Derivational morphology нөхцөлийн сандвич дээр, дагварын сандвич дээр аль хэдэн дээр энэ мэдээлэлүүд огт байдаггүй. За тэгэхээр бидний зорилго болохоор morphology database бүтээн. Morphology database болохоор morpheme segmentation зориулж бүтээж. За morpheme segmentation, subword segmentation хоёр юугаар ялгаатай юм бэ гэхээр morpheme segmentation бол илүү linguistic одоо
рүүлүүдийг дэмжсэн ийм одоо сан үүсгэж зорч. За тэгээд энэ санд маань болохоор дараах одоо 4 одоо онцлогийг дараах 4 одоо фичерүүдийг дэмжсэн байх хэрэгтэй гэж байна. Бидний зорилго. За эхнийх нь болохоор нөхцөлийн сангууд агуулсан байх шаардлагатай байна. За хоёр дахь нь болохоор derivation мөрөлдөөгийн буюу дагварын санг агуулсан. За гурав дахь нь compound word буюу нийлмэл үгүүдийн агуулсан. За хамгийн сүүлийн буюу дөрөвт нь болохоор язгуур үгнүүд буюу одоо задардгүй үгнүүдийг агуулсан байх шаардлагатай. За тэгэхээр энэ дөрвөн элементийн дөрвөлээ маш чухал байдаг. Одоо morpheme segmentation хийх. Аль нэг нь байхгүй бол morpheme segmentation хийх одоо алгоритм маань ажиллаж ерөөсөө чадахгүй. Жишээ нь биднэрт одоо задардгүй үгнүүд буюу одоо энэ Apple гэдэг үг бол цаашаа задрахгүй тийм үү. Тэгвэл энэ үгнүүд нь огт одоо байхгүй байвал deep learning-ийн модельүүд маань юу гэж ойлгох вэ? Тэгэхээр ямар ч үг оруулсан тухайн үгийг задлах хэрэгтэй юм гэж ойлгоод Apple гэдэг үг оруулаад тэр үгийг задлах гэж хэлдэг. Тэгээд тэрийгэ задлчихсан гэсэн. Тийм учраас бас энэ задардгүй үгнүүд нь бас чухал байх юм. За тэгээд inflection болон derivation бүгдээр л чухал байх юм гэсэн. За тэгэхээр бидний шийдэл болохоор Wiktionary, Panlex, WordNet гэх мэтчлэн маш том open source ресурсуудаас за Wiktionary нь болохоор 300 орчим хэлээр хөгжүүлэгдсэн толны сан байгаа. За тэгээ энэ сан болохоор яг статистикийн сайн мэдгүй байна. За Panlex-ийн хувьд жишээ нь 7000 толны датаг агуулсан 25 сая үгтэй ийм сан байна. За WordNet-ийн хувьд жишээ нь биднэрт болохоор 80 орчим хэлний WordNet сан байна. За тэгэхээр энэ сангуудаас болохоор бид нэр өөрсдөө тооцоол хийгээд одоо бид нэр өөрсөндөө хэрэгтэй мэдээллүүд ихлэд гаргаж авна. За энэ хэрэгтэй мэдээллүүдийг гаргаж авсны дараа болохоор хоёрдугаарт нь болохоор бид нэр одоо нөхцөлийн сан дээр за тэгээ бүр хил болгон дээр бид нэр гараар одоо рүүлүүд чиж явж байгаа. Гараар рүүлүүд. За энэ процесс нь өөрөө маш одоо их цаг орсон, маш төвөгтэй юм процесс боловч энээс өөр одоохондоо ямар ч тийм шийдэл байхгүй. Гэхдээ бид нар гараар энэ рүүлүүдийг бичиж өгснөөр маш өндөр чанартай үр дүн гаргаж авч байна. За тэгээд харин давхрын сангийн хувьд болохоор бид нар WordNet-үүдээс энэ мэдээллүүдийг автоматар гаргаж авч байгаа. WordNet-үүд нь болохоор зөвхөн одоо нөхцлөөр хувьсан үгнүүдийг огт бэдэггүй үгнүүдийн хоорондын семантик утга зүйн холбоонуудыг агуулсан ийм сүлжээ нэтворк гэдэг байна. Хэл дамсан 300 орчим хэлийг дамсан ийм WordNet-үүд. За тэгэхээр эндээс бид нар болохоор энэ даврын сангуудаа гаргаж авч байгаа. За тэгээд энэ рүүлүүдийг автоматар заримыг нь болохоор гараар гаргаж авсныхаа дараа нөгөө анх гаргаж авсан Wiktionary болон Panlex-аас гаргаж авсан датанууд дээрээ энэ рүүлүүдэд apply хийснээр ер нь бол өөрсдөө бид нар morphology database болж байгаа. За тэгээд биднэрт ойролцоогоор одоо ингээд ойролцоогоор бид нар бол эхний ээлжинд morphine одоо энэ database-ийг бол morphine гэж нэрлэж байгаа. За энэ database-ийн version 1 дээр бол бид нэр 20 хэлтэй ийм одоо статистиктэй database гаргаж ирэх юм. Одоо яг энэ бол гарч ирсэн тоонууд нь аль хэдийн гаргаад ирсэн үр дүнгууд. За ongoing гэдэг нь болохоор за одоо энэ Armenian болон Latvian, Irish, Romanian гэсэн энэ дөрвөн хэл дээр inflectional part-ууд нь арай дуусаагүй байна. Ер нь бол одоо яг дуусах одоо сүүлийн шатанда ер нь бол орцсон явж байна. За тэгэхээр манай database бол ер нь бол дөрвөн хэсэгтэй inflectional, derivational, за тэгээ compound, тэгээ base word буюу язгуур үг байх юм. За тэгээ нийт болохоор 8.5 сая за одоо энэ 8.5 сая цаашаа энэ дөрвөн хэлний ресурсуудыг үүсгэсний дараа ер нь бол 9 сая гарч их байх гэдэг тийм хүлээлт байна. За тэгээд ийм хэмжээний дата агуулсан морфологийн хувьд цогц юм database бид нар бол ер нь гаргаж байгаа гэж хэлж болж байна. За тэгээд тэгтэл бид нар одоо яг энэ database-уудыг ашиглаад морфолог одоо анализер хийгээд одоо химэл оюуны одоо мэдээллүүдийг ашиглаад морфолог анализер хийгээд одоо implicit проблем тулгарч ирсэн байна. За implicit проблем гэдэг нь болохоор одоо манай database бол одоо жишээ нь за finish хэлэн дээр бол 1.6 сая үг байна. За 1.6 сая үг нь болохоор одоо зөвхөн нөхцөлийн
нөхцөлтэй холбоотой 1.6 сая хуулийг байна гэж нөхцөлтэй холбоотой. Тэгтэл дагуултай холбоотой хууль нь болохоор 37 мянган хуулийг байгаа. За тэгээд энэ өөрөө болохоор яг нэг морфин дээр буюу одоо монгол хэлээр одоо ярих юм бол нөхцөл дээр одоо жишээ нь харьяалахын тийн ялгалын ийн гэдэг одоо уртгийн одоо ийн гэдэг нөхцөл дээр магадгүй 50000 инстанс байж хахад одоо дагуур буюу сурах гэдэг үгнээс гिच дагуур зарлаад сурагч болж байгаа юм гिच гэдэг дагуур дээр монгол хэлэн дээр ойролцоогоор 8 инстанс байна гэж хэлж байна. За тэгэхээр эндээс харж байгаачлан нөхцөлийн сан дээр бол нэг морфин дээр ойролцоогоор доор хаяж 1000-аас дээш инстансууд байхад дагварын сан дээр бол нэг одоо морфолог дээр нэг морфин дээр ерөөсөө хамгийн ихтэй 80 орчим инстанс байх жишээ. За тэгээд ийм имплантууд проблем байгаа учраас бид нэр durational морфологийн хэсгийг одоо oversampling хийгээд морфолог анализер сургасан байна. За тэгээд жишээ нь болохоор одоо энэ DFE гэдэг нь болохоор хамгийн сүүлийн 2020 онд одоо хэмжлэгдсэн хамгийн сүүлийн үеийн ажил байгаа. За энэ DFE гэдэг энэ word segmentation algorithm-ууд нь болохоор түрүүний миний ярьсанчлан хамгийн их одоо давтагдж байгаа текст subword үгнүүдийг цуглуулж агаад тухайн үгийг задалдаг байна. За тэгэхээр бид нар болохоор зүгээр энгийн өөрсдийнхөө гаргаж авсан resource дээрээ sequence to sequence модель ашиглаад attention сургалтал ер нь бол одоо ингэж задлж харьцуулсан байна гэж гаргаж. За тэгэхээр жишээ нь болохоор одоо 5 дахь мөрөн дээр байгаа evaluation гэдэг үгийг бол одоо манай модель бол evaluate дээр нэмэх нь одоо шин дагаврыг залгахад араас нь S одоо олон тооны нөхцөлийг залгасан. За тэгэхээр энэ шин гэдгийг залгахаас өмнө манай моделийн хамгийн том ялгаа нь болохоор өмнөх одоо software segmentation-үүд бэдэггүй байсан хамгийн том ялгаа нь болохоор манай болохоор evaluate гэдэг энэ үгийн ард E гэдэг одоо үсэг нэмэгдэж байгаа. За software segmentation-үүд дээр бол одоо энэтрийг нэмэх одоо ямар ч тийм боломжгүй байдаг байна. Боломжгүй байдаг. Яг тэгэхээр software segmentation-ы гол зорилго бол тухайн үгийг яг одоо 3 хуваах гэдэг нь болохоор яг л хуваахыг хэлдэг. Дээрээс нь нэмж тэрэнд ямар нэг байдлаар үсэг нэмж олохыг бол ерөөсөө хэлдэггүй байна. За тэгэхээр бид нар ийм одоо бүрэн одоо ийм процессыг бүрэн автоматжуулснаар энэ зүйлүүдийг бид нэгдүгээр хийх одоо боломжтой болж ирсэн байна. За хоёрдугаар болохоор бид нэр задахгүй үгнүүдийг оруулснаар тухайн одоо модель маань яг ямар задрахгүй байх ёстой вэ гэдгийг мэдээд ер нь бол зогсох бүрэн боломжтой болж ирсэн гэсэн. За тэгэхээр ер нь бол одоо software segmentation бол тухайн үг маань одоо хамгийн олон давтагдаагүй бол шууд л одоо задлах тийм стратегтэй байдаг байна. Энэ модель бол. Гэтэл манайх бол шинэ одоо тэр ресурсуудыг оруулж ирснээр энийг яасан байна. За тэгээд одоо бол бид нар яг ер нь бол энэ одоо морфолог database-ийг үүсгээд энэ бол дуус шатанд орж байгаа. За тэгээд бид нэр түрүүлж гаргаж ирсэн датанууд дээрээ evaluation хийж гисэн байна. Параллелаар. За тэгээд дагварын сан буюу одоо U дээр гэдэг нэртэй дагварын сан дээр бид нэр evaluation хийсэн. За энэ дээр болохоор kappa score буюу аль ч одоо хоёр дагварын сан маань яг хоёулаа автоматжуулсан аргаар үүсгэхдээ болохоор нэлээд сайн high quality ресурсуудаас үүссэн болохоор манай сан энэ сангийн хувьд бол quality-ний хувьд бол нэгдүгээрт бол зарим тохиолдолд бол ер нь илүү гэж хараад. За тийм учраас бид нэр шууд одоо энэ сангуудыг зарим тохиолдолд бол бүр хамаагүй илүү болж тараад. За тийм учраас яг шууд precision report одоо API шүү гэдгийг тооцож үзснээс бид нэр kappa score-ыг тооцсон байгаа. За тэгээ kappa score нь бол ер нь 80% дээш байх юм бол одоо perfect байдаг баг гэж үзсэн байна. За тэгээ манай энэ ресурсууд дээр бол kappa score-ууд нь бол хамгийн багадаа орос хэлэн дээр 70% гарсан байна. Гэхдээ энэ 70% гарсан гэдэг нь болохоор
Энэ хоёр ресурс маань бол одоо 70% интер агримент хийж байгаа боловч яг одоо манай ресурс дээр байгаа тэр агримент disagreement хийж байгаа тэр хэсгүүд дээр бол манай ресурсууд quality нь бүр илүү болж байна. За энийг одоо батлахын тулд бид нэр одоо linguistic одоо экспертүүдийг урьж авчираад за баг зэрэг мөнгө төлөөд ер нь бол quality-гаа үнэлэхийн стратеги одоо барьсан байна. За хоёр дахь систем нь болохоор бид нэр Монгол Улсын их сургууль дээр дижитал одоо мөс гэдэг энэ төсөл дээр болохоор чатбот хийсэн байна. За энэ чатбот нь болохоор мөс дээр болохоор манай Монгол Улсын их сургуулийн систем дээр болохоор хэд хэдэн одоо дид системүүд байдаг. Энэ системүүд нь болохоор өөр өөрсдөө гэсэн database. За энэ database-уудыг онтологийн туршлагчтайгаар нэгтгээд граф одоо knowledge base-уудыг эндээс үүсгэсэн байна. За энэ knowledge base-уудыг үүсгэснээр бид нэр одоо энэ дээр болохоор natural language understanding буюу одоо real time энэ graph database-үүдээс ухаалаг одоо query явуулах тийм chatbot-уудыг бүтээсэн. За тэгээ архитектур нь болохоор энд харж байгаачлан одоо question understanding, Sparkle query хэлбэр, за channel view хэлбэр гэсэн ийм гурван модултай байгаа. За channel view хэлбэр нь болохоор одоо ямар ч одоо сувг харгалзахгүйгээр тухайн одоо хурж ирсэн энэ үр дүн болохоор Microsoft Teams болон Facebook руу шууд шийддэг бол одоо тухайн одоо сувгуудаас хурж ирж байгаа асуултуудыг болохоор question understanding гэдэг бид name identity Монгол Улсын их сургууль дээр name identity recognition tool, semantizer tool-уудыг ашиглаад тухайн одоо асуултанд дотор байгаа name identity болон за энэ асуулт нь болохоор ямар одоо концепт багтай асуултын гэдгийг илрүүлээд Sparkle query generate хийдэг. За generate хийсэн Sparkle query-гээ болохоор бид нэр одоо graph database руу шийдээд за хурж иж байгаа үр дүнгийн болохоор view filter дээр гаргачдаг байна. За тэгээд энэ болохоор манай үр дүнгууд байгаа. За ер нь бол янз бүрийн асуултуудад хариулж болдог ийм tool байна. За тэгээд удахгүй энэ оны сүүлээр энэ ботыг бол одоо хүмүүсийн оюутнуудад хэрэглүүлж одоо ихээр төлөөсөн ер нь ажиллаж байгаа гэсэн. За баярлалаа. За Хоёрбатар докторт баярлалаа. Онлайн болон computational linguistic-ийн маш сонирхолтой мэдээлэл өглөө бас Мойсын энэ чатботыг сонирхолтой бүтээгдэхүүн байна. Тийм. За сая чатн дээр бичсэнчлэн энэ мундаг экспертүүдийн маань бичсэн эдэм шилжгийн өгүүлбэрүүд энэ бүтээгдэхүүнүүдийг бас өөртөө бас судлаарай гэж зөвлөх байна. За тэгээд сүүлийн илтгэгч маань одоо энэ онлайн илтгэлүүдээс одоо дараагийн төвшөнд те одоо энэ химэл оюуны салбарт одоо ажиллаж байгаа хүмүүсийн дунд community буюу одоо нэг юм үл одоо үүсгэх энэ сэдвэр илтгэл тавих Монголын Machine Learning UB гэдэг группийн CEO мөн ICT группийн Senior AI Engineer Уянга байгаа. Тэгээд Уянга маань Мойсыг 2012 онд төгсөж 2017 онд Тайванд бизнесийн удирдлагын магистр, 2019 онд Массачусетс мужийн Bentley их сургуульд шинжлэх ухааны магистр, 2019 оноос хойш MLUB-г үүсгэн байгуулан удирдлагаар ажиллаж байгаа юм байгаа. За ингээд Уянгагийнхаа илтгэлийг хөтлөө сонсцгоё. За баярлалаа. Энэхүү ивентэд дууж ажиллаж байгаа баярлалаа. Тэгээд ер нь бол яг нөгөө Machine Community-ийн хувьд одоо Монголын химэл оюуны салбар дээр одоо ямар нөлөө үзүүлж байгаа талаар ер нь ярих. Гэхдээ нэлийн товч яриад энэ одоо хугацаа байгаа болохоор. За тэгэхээр community гэдэг маань юу вэ гэхээр ер нь бол яг тухайн одоо салбар чиглэл сонирхолтой энэ чиглэлээр ажилладаг мэргэжлүүд ч юм уу тийм ер нь одоо ажил амьдрал соёл мэргэжлийн үнцэн ёс зүйн мэдлэгээс ингээд хуваалцдаг. Одоо тийм тодорхой зорилгоор нэгдсэн тийм хүмүүсийн мэдлэгийг ер нь бол хэлдэг. Machine learning UB гэдэг маань ер нь бол яг химэл оюун өвлийн ухааны чиглэлд сонирхолтой энэ чиглэлээр ажилладаг мэргэжлүүд цуглаад ингээд туршлагаа хуваалцах тийм зорилготой одоо нийгмийн клуб гэх юм уу тийм community байгаа. За тэгэхээр яагаад ийм одоо юу бий болсон бэ гэхээр зүгээр нэг энгийн нэг зүгээр нэг жишээг ингээд аваад үзэх юм бол жишээлбэл нэг хүн ингээд би data scientist болмаар байна гэд тэгсэн чинь яаж болох вэ гэдэг
одоо нэг асуулт гарч ирж байгаа. Тэгэнгүүт за нэг хин нэгнээс нэгэд мэдээлэл авах хэрэгтэй байна. Интернетээс авах юм уу, салбарын мэргэжил ч юм уу, олон улсын мэргэжлэнээс ч юм уу. За тэгээд нэг тодорхой төвшин нэг мэдээлэл авчлаа. Тэгэнгүүт ур чадвар эзэмших шаардлагатай болж эхэлнэ. Тэгээд ур чадвараа яаж эзэмших вэ гэхээр одоо суралцсан тийм нэг бол академик сургалтаар сурах, эсвэл одоо биедан судлах ийм шаардлагатай болж эхэлнэ. За тэгэнгүүт Монголын хувьд ямар асуудал гарч ирж байгаа гэхээр академик degree авах одоо өгөх тийм сургууль одоохондоо байхгүй. Дөнгөж 2021 оноос эхлээд шүтист химэл оюун болон үдлийн ухааны ангууд нэгдсэн байгаа бакалаврын ангууд. Тэгэнгүүт одоо жишээлх юм бол юуны агсан төвшний тийм магистр докторийн сургалтуудад сураад ингээд мэргэжлээ дэвшлүүлээд явъя гэхээр тийм одоо юу академик боломж байхгүй гэсэн үг Монголын хувьд одоо. Тэгэхээр яаж байгаа гэхээр ихэнх хүмүүс бол биедан судлах шаардлагатай болж эхэлж байгаа. Ямар нэгэн тийм онлайн их усрээс тийм. За тэгээд ингээд нэг тодорхой нэг чадвар эзэмшихаа дараа ер нь нэг ажилд орно. За тэгээд ажил олгогч яах вэ гэхээр тодорхой нэг одоо AI ч юм уу тийм дата сүртэй бүтээгдэхүүн гаргаад нэг олон нийтэд хүргэх ерөнхийдөө нэг юм хөдөө схемээр одоо явна гэсэн үг л дээ. Гэхдээ яг энэ дээр нөгөө нэг төр засаг тийм засгийн газрын шийдвэр ч юм уу бусад одоо академик судлаачид энтрийг оруулаагүй тэгвэл нэг энгийн байх хүнээс. За тэгэхээр энд ямар асуудал тулгарч байгаа вэ гэхээр яг одоо Монголын хувьд бол салбарын мэргэжлэлтэй хэрхэн холбогдох тийм. Тэгээд энэ салбарт ажилладаг хийхэн ажилдаг ч юм уу тийм яг юу хийдэг талаар ямар нэгэн тийм мэдээлэл ерөөсөө байдаг юм лээ. Ер нь бол олоход нэлээд хэцүү. За тэгээ нээлттэй өгдөл нөгөө Монголын нээлттэй өгдөл хамгийн гол нь хангалттай байдгүйгээс яг Монгол зориулсан ч юм уу Монгол дээр ингээ буух тийм төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхэд маш хязгаарлагдмал болчдөг. За тэгээ олон нийт ингээ нөгөө дата болон хиймэл оюунтай холбоотой мэдээлэл татмагаас болоод одоо энэ гарсан баг бүтээгдэхүүнийг ашиглахгүй байх ч юм уу тийм. Эсвэл одоо хийж байгаа судалгаа шинжилгээний хажууд ойлгохгүй дэмжихгүй байх тийм асуудал бол гардаг. За тэгээд хууль эрхтэн орчин мэдээж бодлого юм байхгүй одоо ингээд нөгөө хийгдэхээ явж байгаа нэг тийм хөдөө асуудал байгаа. Тэгэхээр энэ асуудлууд маань одоо яаж хоорондоо холбогдоод байгаа юм гэхээр одоо энэ хүн маань жишээлх юмар мэргэжлэнүүдтэй холбоотой хүсэж байна. За буцаа нэг байгууллагуудтай холбоотой хүсэж байна. Тэгээ мэргэжлүүдийн байгууллагуудтай ингээд ерөнхийдөө ийм холбоонууд ингээд явж байгаа гэсэн үг. Тэгэхээр энийг одоо хэн хийх вэ тий? Энэ дээр одоо хин хамгийн гол нь буцаагаад олон нийтийг одоо энэ одоо big data scientist болмоор байна гэдэг энэ хүсэл зоригийг хин бий болгож энэ дээр одоо хин олдож ирэх вэ гэхээр ер нь бол нэг төрийн бус байгууллага ч юм уу тий одоо тийм нэг нийгмийн нэг entity байх шаардлагатай болж байгаа юм л да. Тэр нь бол ер нь бол MLB болж таарж байгаа юм. За тэгэхээр MLB ер нь бид нар яагаад яг энд ингээ хүмүүсийг хөгжүүлэх ёстой юм бэ гэдэг нэг асуудал байгаа. Тэгэхээр одоо энэ бол жишээлх юм бол засгийн газрын юуны химэл оюуны бэлэн байдлын индекс гэдэг гардаг. Монгол улс болохоор 100-аас 37.7 одоо оноотой явдаг гэсэн. Тэгээд энэ зурган дээр ингээ хараад үзэх юм бол ихэнх орнууд одоо ялангуяа Орос, Хятад тийм Америк, Канада гэдэг эдгээр болохоор ингээ нэлээд сайн хөгжсөн. Тэгээ Монголын болохоор ер нь нэг Африк орнуудтай л ойролцоо явах гэдэг байхгүй. Тэгээд бидний зүгээс бид нэр яг юу хийж чадах вэ гэхээр мэдээж макро түвшний асуудлуудыг бол бид нэр шийдэж чадахгүй. Одоо инфраструктур бий болох хууль дүрм журам дээр бид нар бүгд тэгж ороод одоо шийдэж чадахгүй, нөлөөлж чадахгүй. Тодорхой түвшин нөлөөлөх ч гэсэн яг одоо бүрэн шийдэж чадахгүй гэсэн. Тэгэнгүүт бидний одоо шийдэж чадах ч юм уу те сайжруулж чадахны зүйл болохоор ингээ хүний нөөц болж ирж байгаа. Тэгэхээр бид нэр хүний нөөцөө одоо яг энэ салбарын хүний нөөцийг ингээ сайжруулж чамаад одоо бусад зүйлүүдээ ингээ дагаад дэмжиж ингээ дэш нь явуулах боломжтой гэсэн. Одоо тийм логик байна гэсэн үг. За тэгэхээр MLUB гэж яг юу вэ гэхээр machine learning UB гэдэг энэ хавчлалыг одоо MLUB гэж байгаа. Бид нар бол 2019 оны 5 сард байгуулагдсан. Ер нь бол яг энэ чиглэлээр бүтэн цагаар ажилладаг. Монголын нэлээд том дата бандер суурьсан байгууллагуудад ажилладаг тийм залуучууд нэгдээд ер нь хоорондоо ингээ нэлээд одоо туршлагаар солилцоод явъя гэсэн тийм одоо зорилгонд нэгдсэн. Тэгээ манай гишүүд маань ер нь бол одоогийн байдлаар нэг 30 гишүүнтэй байна. За идэвхтэй нь бол 12. Тэгээ нийтдээ бол нэг 4 орчим одоо тэмцээн зохиоцсон явж байгаа гэсэн. За тэгээд манай гишүүд бол ихэвчлэн одоо энэ клубд бол сайн дураараа оролцож ингээ үйл ажиллагаа зохион байгуулдаг гэсэн. Бүгдээ болохоор бүтэн цагийн ажилттай учраас тэгэхээр сайн дурын одоо байгууллага гэсэн үг болчихж байгаа. За тэгээд бидний алсын хараа юу вэ гэхээр ер нь бол дотоодтой болон одоо олон улсад танигдсан Монголын химэл аюун өвлийн ухааны салбарыг хөгжүүлэх тодорхой байдлаар хувийн тийм мэргэжлийн community болох гэсэн алсын хараа одоо тай явж байгаа. За тэгээд энэ дотор бол зорилгууд аваад үзэх юм бол энэгээр одоо энэ чиглэлээр ажилладаг залуучуудын мэдээ туршлагаас ойлцох тийм боломжийн бий болгох. За тэгээд цаашлаад нөгөө олон нийтэд энэ салбарыг таниулах, мэдээллийг нь тэлэх.
За тэгээд мэдээж тодорхой байдлаар бид нарын самбартай хувь нэмэр оруулах. Тэгээ хамгийн гол нөгөө залуу үеийг энэ салбарлан ингэж орж судалгаа хийх юм те суралцж ажилласаа гэсэн бас одоо тийм мотивацийг төрүүлэх гэсэн юм одоо бид зорилгоудтай ер нь бол ажиллаж явж байгаа. За тэгээ үйл ажиллагааны хувьд бол бид нэр одоогоор яг ийм 4 чиглэлээр үйл ажиллагаа явуулах гад төлөвлөлөөд энэний дагуу бэлтгэл ажил хийгээ явж байна. Дата тэмцээн энийг болохоор бид нэр өнгөрсөн жилээс зохион байгуулад эхэлсэн. За тэгээд meetup бололтууд байна. Сургалтууд болон төслүүд болохоор одоо ингээд бид нар бас төлөвлөлөө явж байгаа. За тэгээд дата тэмцээний хувьд бол өнгөрсөн жил бид нар 4 тэмцээн зохиосон. Үүний хамгийн одоо эхний тэмцээн бол дата ном хац гэдэг одоо цуврал тэмцээн байгаа 2 шаттай. Энэ дээр бол Монгол Улсын их сургууль, Money, the OEDB Consulting компаниудыг хамтран хамгаалж ажиллаад тэгээс ика Ant System Genital IT зүүн компаниуд болохоор ивэнтгч ажилласан. Энэ маань болохоор илүү бид нөгөө нийгэм рүү чиглэсэн одоо нийгмийн асуудлыг шийдэх зорилготой тийм тэмцээн байвал зүгээрээ гэж бодоод ер нь Money-тай хамтарч ажилласан байгаа. Тэгээд яг асуудлын хувьд бол нөгөө автобусны дараагийн зохицуулт ирэх цагийг зөв таамаглах. За 2 дугаар шатнд нь болохоор яг хэдэн хүн тухайн автобусанд одоо дараагийн бодол дээр ирэхэд байх вэ гэдэг одоо нөгөө дүүрэлт гэх юм уу гэдэг автобусны тэрийг таамаглах ийм юутайгаар явсан байгаа. За дараагийн тэмцээн нь болохоор тээврийн хэрэгслийн дугаар танилтын тэмцээн. Энэ дээр болохоор илүү нөгөө computer vision тал руугаа тухайн зураг дээр одоо ямар дугаартай одоо тээврийн хэрэгслийн дугаар нь яг юу байгаа вэ гэдгийг ингээд таньна гэсэн. За тэгээд хамгийн сүүлд зохион байгуулагдсан тэмцээн болохоор агарын бартлын хэмжээг хамгаалах тэмцээн. Энэ маань бас нөгөө Улаанбаатар хотод нэлээд тулгамдсан асуудал. Тэгээд PM 2-ны да PM 10 тооцоочдын хэмжээг хамгаалах тэмцээн ингээд хамгийн сүүлд зохион байгуулагдсан болсон байна. Тэнгүүд одоо ингээд тэмцээнүүдэд ингээд ер нь хичнээн хүн бүртгүүлээд олцсон бэ гэхээр 474 хүн бол бүртгүүлээд олцсон байгаа. Тэгэхээр бид нэр яг ийм их хэмжээний одоо хүн ч юм уу те яг сонирхоод ингээд энэ чиглэл рүү ингээд явж байгаа гэж би бодоагүй. Тэгэхээр одоо жишээлх юм бол энэ тэмцээнээр дамжуулаад бид нар бас хин одоо хаагур юу гэж явж байгаа гэдгийг мэдэх боломжтой болсон гэх юм уу те бас танилцах боломжтой болж эхэлсэн. Тэгээд үүнээсээ бол 202 хүн бол яг нэг тэмцээнд ингээд оролцож үзээд за 2 тэмцээнд бол 68 хүн давхарсан таваар оролцсон байгаа юм. За 107 баг оролцсон. Нийтдээ 2425 submission явуулсан. Тэгээд ингээд нөгөө давхарсан таваар аваад үзэх юм бол 46 мянган хүнд одоо манай онлайн стрим ч юм уу те одоо тэр зүйлүүд нэг хүрсэн гэсэн. За тэгээд эдгээр хүмүүсийн дундаж нас нь бол ойролцоогоор нэг 25 настай байгаа. Ер нь бол нэлийн залуу хүмүүс гэсэн. За тэгээд дийлэнх нь бол ирчүүд эзэлж байгаа. Яг тэгэхээр илүү нөгөө IT-ийн те салбарын хүмүүс ингэж орж ирж байгаа болохоор илүү эрхтэй дамгаалсан. За тэгээд боловсролын төвшин болохоор бакалавр 61, за бусад 13, тэгээд магистр болон доктороор сурж байгаа болон төгссөн 27% одоо эзэлжсэн гэсэн. За тэгээд Адам дээр бол яг ажиллаж исэн туршлагаар ингээд аваад үзэх юм бол 40% яг дунд хэмжээнд ажиллаж исэн 15% маш их. 45% баг гэхээр бас бид нар тодорхой хэмжээнд яг нөгөө дата дээр ажиллаж байгаа үуч гэсэн энэ чиглэл рүү орох сонирхолтой хүмүүс төрсэн юм байна гэсэн ер нь бол нэг тийм дүгнэлттэй байгаа. За тэгээд мэдээж нөгөө хамгийн түгээмэл ашиглагддаг программын хэл гэх юм бол Python, R, тэгээд Java гэсэн юм 3 хэл бол гарч ирсэн. Угаасаа нэлээд нийтлэг ашиглагддаг хэлүүд. За тэгээд ингээд тэмцээнүүдийг бид нэр яг зохион байгуулад ингээд цаашаа яадаг вэ гэхээр угаасаа уул нь бол энэ тэмцээнүүдийн датаг бид нар цааш нь ашиглаад ингээд тодорхой аппликейшн ч юм уу тийм зүйл хийхийг хүсдэг. За жишээлх юм бол манай community-ийн хийсэн нэг зүйл бол нөгөө хамгийн ихний тэмцээн байсан шүү дээ нөгөө автобусны юутай. Тэр тэмцээний датаг ашиглаад бид нар нөгөө мессенжерээр чатботыг ингээд ашиглаад нэг газраас нөгөө газар руу хүрэхэд ямар автобуснаас авах уу гэдэг одоо энэ жижигхэн аппликейшн бүтээсэн гэх юм уу тэгээд чатбот бүтээсэн. Тэгэхээр та хүсэх юм бол энэ facebook.com автобус гэдэг ийшээ хараад татаад үзээрэй. Татаад ин ашиглаад үзээрэй. За тэгээд дараагийнх нь болохоор энэ одоо жишээлх юм бол манай одоо хамтран үүсгэн байгуулагч BK-гийн хийсэн яг нэг дугаар танилт дээр хийсэн өөрийнх нь систем байна л да. Жишээлх юм бол бид ингээд юу гэн машиныхын дугаарыг ингээд таньж авч байна. Тэгэхээр энэ хүү системүүдээ бид нар ингээд яагаад датанд ашиглуулад яагаад ингээд датаг нөгөө хүмүүсээр хийлгээд байгаа юм бэ? Тэгээ зөвхөн одоо тэмцээн зохион байгуулж байгаа ач холбогдол юу вэ гэхээр одоо Монголд яг ийм хүү систем хийж болох чадвартай инженерүүд ч юм уу те дата сайентистүүд маш их байгаа. Гэхдээ зүгээр юу гэх юм одоо монголчууд илүү гадны юм дуртай ч юм уу гадны бүтээгдэхүүнийг ашиглах нь илүү одоо сайн гэж боддог ч юм уу те гаднаас ингээд ийм хүү төрлийн бүтээгдэхүүнийг авахыг ингээд нэлээд хүсдэг болсон. Тэгэнгүүт энүүгээрээ бас бид нар дамжуулаад цаашаа нөгөө мэргэжлийн хүмүүс нь энийг хийх боломжтой байх шүү гэдэг шоукейс их
бас зорилготойгоор энэ тэмцээний зохион байгуулдаг нээлттэй дата үүсгэхээс гадна. За тэгээ meetup-ийн хувьд болохоор бид нар энэ жилээс эхлээд MLB Night гэдэг яг өөрсдийнхөө одоо брэнд гэх юм уу тийм хөдөө одоо митинг зохион байгуулж эхэлж байгаа. Энэ маань илүү одоо нөгөө technical skill дээр ингээд тулгуурсан. За тэгээд өнгөрсөн жил болохоор бид нэр яг олон улсын Kaggle Dej meetup-ыг Монголд ялангуяа Улаанбаатар хотод аль биесээр зохион байгуулах эрхтэй болоод тэгээд энийг болохоор Монголд одоо ингээд зохион байгуулсан явж байгаа. Ер нь бол илүү нөгөө data competition, knowledge sharing тал руугаа. Тэгээд яг үндсэн одоо нөгөө цаадлын зохион байгуулдаг агуулгын логик бид нар болохоор Улаанбаатар хотод зохион байгуулдаг одоо хостно гэсэн. За тэгээд сүүлд болохоор бид нар Pioneer гэдэг ивентийг ер нь яг зохион байгуулахад аль биесны ambassador болсон явж байгаа. Энэ маань болохоор Deep Learning AI гэдэг юу байгаа. Одоо нэг олон улсын байгууллага байдаг. Та ирүү мэдэх бол нөгөө Andrew Yang-ийн үүсгэн байгуулсан. Тэгэхээр энэ байгууллага болохоор Pioneer гэдэг энэ ивентийг зохион байгуулдаг байгаа юм. Тэгээд энэ нь болохоор Улаанбаатар хотод Монгол улсад одоо зохион байгуулах аль бие усны ambassador нь манайх болсон одоо явж байгаа гэсэн. Тэгээд цаг жоохон бага болохоор ер нь жоохон ингэж тавьчих тийм үү? За стах баярлалаа Уянгата. За ер нь манай илтгэгч нар бол маш одоо сонирхолтой илтгэлүүд тавилаа. За одоо бүгдээрээ илтгэгчтэй бүгднгийн spotlight дээр оруулж байгаа асуулт хариулт хэсэг рүү оръё. За тэгээд яг хэлэхэд нөгөө манайхтай нөгөө хамтарч ажиллах гэсэн юм бол бид нартай холбоо явуулж болно. Тэгээд эднэрээр тэгээ нөгөө манай social сургуулийг дагаарай. Тэгээд хэрүү юу дата тэмцээн зохион байгуулагч юм уу те ямар нэгэн байдлаар ингээд өөрсдийнхөө бид нартай ингээд хамтарч ажиллах хүсэх юм бол бид нартай холбоо ярих нь бол нээлттэй. Тэгээд зөвхөн дата тэмцээн гэхгүйгээр бид нар бас тодорхой төвшөнд одоо нөгөө төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхдээ тэрнээр бол хамтран ажиллахад бүр нээлттэй байгаа гэж хэлсэн юм. За баярлалаа. За юу ч гэсэн эхлэний ээлжинд за зарим илтгэгч нар маань нөгөө веб камераар нээж би нөгөө spotlight руу оруулах байгаа. За баярлалаа. Ингээд одоо сайн байгаа болоо. За. Би яа одоо ингэж гарах болчлоо тий. Харин тийм гэсэн. Тэгэхээр сайн байраас төрүүлээд Facebook болон одоо энэ AI одоо салбарт ер нь хамгийн түүчилж байгаа цорын ганц Монгол хүн баг. Тэгээд ер нь одоо Монголд ер нь аль салбар шинжилгээ ухааны төвшөнд хиймэл оюуныг одоо сонирхож байна. Одоо судлах шаардлагатай гэж та үзэж байгаа вэ? Гэж асууя. Сайн байна доктор. Тийм тэгээд угаасаа одоо чимэг систем гэдэг аль хэдийн эхэлсэн байна. Хэл шинжилэлд ашиглаж байна те. Монгол хэлийг судлах, монгол хэлийг гадаад хэл рүү орчуулахад ашиглаж байна. Энэ бол би бас чухал ах гэж бодож байна. Яг тэгвэл хэрвээ монгол хэлийг англиг бусад гадаад хэлийг монгол руу автоматар орчуулад байх юм бол заавал гадаад хэл сураад авах хэрэг байхгүй те. Монголоор яриад Монголдоо бүх юмыг үзээд хараад явчих боломжтой. Тэгэхээр тэр утгаараа жижигхэн хүн амтай ийм жижиг хэлд бол айгүй хэрэгтэй байх. Хоёр дахь хэрэгтэй салбар маань Монгол улсын нөгөө нэг онцлог нь болохоор том газар нутагтай. Энэ газар нутгийг хянах ч юм уу те тэрэнд одоо бидний хүн болгоны хүч чадал хүрэлцэхгүй. Энэ үед одоо хиймэл оюухан ашиглаж хаана уул уурхай хаана явагдаж байна, хаана юу ухаж байна, мал аж ахуй хаана байна, хаана цөлжилттэй байна. Хүмүүс одоо зөв гэрүүдийг хүртэл одоод харчиж болно. Тэр гэрүүд хаашаа яаж нүүж ин ч юм уу те. Энэ бүхнийг одоо хийж болох байх гэж бодож байна. Тэгэхээр энэ хоёр салбар бол Монголд бол гэхдээ мэдээж сая Уянгагийн үзүүлсэн шиг одоо нэг машины дугаар таних ч юм уу. Ер нь монголчууд одоо өөртөө хийх бүхэл боломжтой байгаа иймэрхүү системүүдийг дотооддоо тийм болохоор бүгд энэ системүүдийг өөрсдөө хийгээд ашиглаад явах боломжтой байх гэж бодож байна. Баярлалаа. За Ана модератор интернет таслаад ах шиг биш үү?
Надлаа тийм сонсогдох ойлголтой. сайн сонсох. За. Одоо яаж сонсогч байна уу? Одоо арай гайгүй болчихлоо. Үе тасалж байгаа шиг. Одоо сонсогч байна уу? Гайгүй, одоо гайгүй. За. Тэнцвэрэн доктороос энэ асуултыг бас асуусан. Microsoft, Google компаниудад ер нь ажиллаж хахад бас ямар одоо концепт, ямар одоо өнцгөр Монголд илүү одоо хөгжүүлэе гэж харагдаж байна. Сая яг санагийн хэлсэнтэй бас санал нэг байна. Тэгээд ерөнхийдөө манай Монгол орны хувьд болохоор юу байгаа штэ, хүн ам цөөхөө 3 сая хүн амтай ажиллах хүчин бас тэр талаасаа бага. Одоо жишээлбэл агуулгын ажилтан агуулгад ч юм уу наан цаана бараа ингээд хийгээд зөөдөг ч юм уу, одоо агуулга аваад үцхэд тэнд одоо ажиллах хүмүүс цөөхөн байх жишээ нэг юм уу те. Тэгээд ихэнх хэсэг нь гадагшаа гараад бас зарим нь ингээд гадагшаа гараад ажилласан те. Тэгэхээр юу гэдгийг тэр агуулга одоо тэр ногоо тарьж дээ те, газар тариалан гэдэг үзэнгүүд тэр тал руугаа автоматжуулалт бас хэрэгтэй байх шиг байна. Тэр тал руугаа гэхдээ нэлээд бас хүмүүс ажиллаж чинь automated warehouses яригдж байна. Дээрээс нь одоо юу дрооныг ашиглаад бас газар тариалан юуны салбарт одоо энэ ногоо те энэ салбарт бас ашиглаж бас зөндөө олон шийдлүүд гарч ирж байна. Тэгэхээр энэ чиглэл рүү биднэрт бас хэрэгтэй байгаа л гэж бодоод байгаа. Яг тэгэхээр ажлын хүчин бага ерөнхийдөө. Тэгээд энийг аль болох одоо хүмүүсийг одоо дэмжиж өгсөн одоо тэр чиглэл рүү одоо дэмжиж өгсөн тийм шийдлүүд хэрэгтэй байх шиг байна да. Яванда. За баярлалаа. За Бадрал Захирлаас бас энэ асуултыг асуу. Гэхдээ Бадрал Захирал бол угаасаа ямар одоо салбар энэ тал дээр бол угаасаа ажиллаад явж байгаа. Одоо хамгийн их олон нийтэд одоо мессеж ямар мессеж хүргэж одоо дэмжлэгийн ямар талаас авмаар байна. Тэгээ тэр яг одоо бүр практикт буулгахад те ямар одоо мессеж нь олон хүмүүс сонирхож байгаа хүмүүст хэлмээр байна гэж асууя. За ер нь бол бид нар бол яг хэл шинжилгээний энэ салбарт ингээд дагнаад нэлээд явж байна. Сүүлийн үед сонирхолтой харагдж байгаа зүйл бол Монголд саяхан цэнзүрэн дурдлаа агрономын салбар хөдөө аж ахуйд ялангуяа монголчин өөрөө хөдөө аж ахуй орно шүү дээ. Тэгэхээр энэ дээр маш их бүр хэрэгцээ шаардлага байна гэж хараад байгаа. Хэрвээ хэн нэг нь орохгүй бид нар ч бас орж иж магадгүй шүү. Тэгэхээр тийшээгээ ороод одоо их нэвтрүүлвэл тэнд бол маш их орон зай байна гэж харагдж байгаа. За нүүн хиний мөн энэ одоо automated warehouse ажлын хүчийг одоо орлуулах ийм хэмжээнд бол бас одоо нэг цөөнхөн амтаа гэдэг одоо шалтгаанаар тийм ээ. Ийшээгээ бол оруулах бол зайшгүй. Ийшээгээ аль болох одоо роботик энэ салбар руу нөтрүүлэх гэж бас бид нар хичээж байгаа. Энэ дээр бас судалгаа хийж байгаа. Яаж одоо анхны роботик хийх үү? Яаж энийг одоо олон тэгэл хамгийн төвөгтэй санхүүжилт болдог дөө. Өөрөөсөө тийм мундаг дотоодын санхүүжүүлэгчид олддоггүй гаднаас ингээл жоохон юм гоон тэгэл зовлон жоохон тэр байна. Тэгэхээр манай энэ Уянгагийн дөрөвний хэлдэг энэ одоо networking те энэ бол бас их тустай сайхан ажил байна гэж харж байна да. Баярлалаа. Танах IPO зарлахгүй юм гэлээ. За ер нь тэр тал дээр бас бодож байгаа юм байгаа шүү. Ер нь бас нэртэй болох цаг нь болж гин үү, юу болж гин ингээл судалгаа хийж байгаа. Янз бүрийн брокер бүсүүд эндээс бас хандаад судалгаа аваад явж байгаа. За баярлалаа. За Хоёрбаатар доктороос бас энэ асуултыг асуусан. Гэхдээ бас жоохон өөрчлөлт. Энэ одоо Муйсийн машин оюуны лаборатори бол маш одоо олон талаас нь машин оюун, химэл оюуныг бас судалж байгаа. Тэгээд энэ тал дээр ер нь Монголд одоо машин оюун, химэл оюуны одоо судлаач нарын одоо судлаач нарыг илүү сайн бэлтгэх ч юм уу те илүү олон тоогоор бэлтгэхэд ер нь ямар асуудал тулгарч байна гэж тавьж байгаа вэ? За баярлалаа. Тэгэхээр энэ аюу гоё асуулт тань тэгээд ер нь бол түрүүн MLUB-гээс ярьсантай бол бүрэн санал нэг байгаа. Тэгэхээр одоогоос ер нь бол нэг 10-аас 15 жилийн өмнө 10 жилийн өмнө одоо 10 2011 10
2 гэх мэтлэн энэ онуудад бол Монголд одоо жишээ нь бүр машин learning-ийн талаар ярьдаг ч юм байгаагүй. Сүүлийн үед бол бүр маш олон залуучууд одоо энэ төрлийн системүүдийг сонирхож, одоо энэ төрлийн тэмцээнүүдийг сонирхож, энэ төрөл рүү одоо чиглэлээ, одоо доктор сурах, магистр сурах гэсэн сонирхолтой маш олон залуучууд одоо мастер ер нь бол одоо төгсөж гарч байгаа. Тэгээд энэ талын сонирхлыг ч гэсэн бүр байнга илэрхийлдэг. Одоо жишээ нь reinforcement learning бүр одоо deep learning-ийн бүр яг одоо сайн баяр цэнцрэн гэдэг энэ судлаач шиг одоо deep learning-ийн бүр яг тэр core дээр нь deep learning яг тэр математик дээр загварууд дээр нь ажиллах гэсэн сонирхолтой бүр 2-3 оюут хүртэл над дээр ирж уулзж ирсэн. За тэгээ энэ оюутнууд болохоор одоо Цүрхийн их сургууль их хэмжээний том их сургуулиуд ер нь бол аплайддаг. Гэхдээ одоогоор бол яг тэнцээсийг нь бас мэдэхгүй. Гэхдээ ямар ч байсан маш одоо тийм өндөр юм потенциалтай тэгээд өндөр тийм мотивашн тийм хүсэл сонирхолтой залуучууд бас бүр маш их болсон байна. За гэхдээ бас яг үүний хажуугаар бас яг одоо оюутнуудад тулгарч байгаа проблемууд бол зарим нь одоо яг ийм потенциалтай байгаа ч гэсэн одоо бусад одоо салбар руу орох эсвэл одоо яаж одоо цаашаага карьераа хөгжүүлэх үү гэдэг яг нэг сайн мэддэггүй. Эсвэл одоо яг яаж одоо яг ахих үү гэдэг дээр бас яг адилхан одоо асуудалтай байдаг. Тэгэхээр энэ нь бол ерөөсөө бид нар нэг машин learning-ийн талаар 100 хүн ярьж байгаа бол дахиад одоо 10 жилийн дараа магадгүй 1000 хүн ярих. Тэгээд бүр илүү одоо deep орсон эсвэл одоо том одоо компаниудад ажиллаж байгаа хүмүүс нь бүр илүү олон болох байх гэж найдаж. Энэ үед л арай өөрөөр ер нь л ярих байх гэж бодож байна. Одоо бол бүр арай л цөөхөлөд байна. Яг одоо энэ төрлийн хичээлүүдийг ордог ч юм уу эсвэл одоо ер нь бол арай л хомсдолтой байна. Яг энэ салбар дээр. За баярлалаа. За тэгэхээр яг бүх хариултууд ер нь MLUB-гийн одоо ер нь зөвлөлт хэлэл байл да илүү networking байх хэвээр. Тэгэхээр энэ дээр уянга бас ямар санал? Асуултын сүүлийн хэсэг нь нөгөө mute болчих сонсогдсонгүй. За ер нь одоо Монголд яг нөгөө нэг адилхан асуулт нөгөө аль хэмэл оюун ухааны одоо салбарыг хөгжүүлэхийн тулд юм одоо ямар зүйл хийх шаардлагатай байгаа судалгаан дээр жишээ нь одоо ямар төрлийн илүү одоо нэг шаардлагатай байгаа вэ? Яг бидний зүгээс бол нөгөө датаг нээлттэй болгох нь ер нь аль маш зөв гэж бодож байна л да. Ер нь бол одоо яг Монголын хувьд яагаад байгаа гэхээр компаниуд ингээд маш их хэмжээний дата ингээд өөрсөндөө цуглуулсан. Тэгээ тэрийг ингээд нөгөө одоо компани нууц ч юм уу те хувийн нууц гэдэг юугаар ингээд өөрсөндөө байлгадаг. Тэгээ нөгөө хэрвээ ингээд олон нийтэд нээлттэй авчих юм бол тэрэн дээр магадгүй өөртөөх нь хийж байгаас илүү шин санаа санаачлах аж хэрэгтэй илүү олон байдлаар ингээд ашиглах боломж бүрдэнэ. Тэгэхээр манай клубын нэг зорж байгаа юм зүйл маань тэр л дээ нөгөө байгууллагуудыг илүүдэн датаг нээлттэй болгосоо гэдэг. Тэгээд мөн одоо нөгөө хүмүүс ингээд мэдлэгээ солилцох тэр нөгөө боломжийг нь бий болгоод одоо туршлагаас одоо жишээлх юм бол энэ одоо манай танай ивент бол их гоё ивент болж байгаа. Тэгээ хүмүүс ингээд мэдлэгээ солилцоод явж байгаа болохоор тийм тэгээд аппликейшн талаас болохоор одоо нөгөө энийг илүү нөгөө эрүүл мэндийн талаас ашиглавал илүү дажгүй санагддаг юм бол ягаад гэхээр Монголын эрүүл мэндийн салбар чинь бас жоохон төвөгтэй л дээ. Гэхдээ бас би бол нэлийн их хэмжээний дата цуглагдсан байгаа гэж боддог л доо. Тэгээд тэрийг ингээд тодорхой түвшинд ашиглаад ялангуяа хавдрын чиглэлээр ингээд шинжилгээ судалгаа энэ төр хийгээд тэрэн дээрээ яг ашиглах явах юм бол одоо ялангуяа Монгол нөгөө хавдрын өвчлөл маш их ихсэн болохоор тэр чиглэл рүү ингээд бууруулах боломжтой нөлөө үзүүлэх бүрэн боломжтой гэж боддог. За баярлалаа. Та бүхэн бас энд анзаарсан байх уянгагийн data science одоо specialty нэмэр илтгэлээс нь харагдсан. Тэгээ маш гоё data narrative MLB-ийн талаар маш гоё narrative хийж өгч чадсан. Тэгээд Kaggle-ийн тэмцээн бас зохиож байгаа Монгол одоо цорын ганц байгууллага тий. За тэгээд хэдүүлээ асуулт хариултаа 11 цаг 30 минут хүртэл хийн. Одоо Улаанбаатарын цагаар тэгээд зарим асуултанд хариулж чадахгүй бол уучлаарай манай цаг бас сунгаад ийм боллоо. Тэгээд бас эхэнд бас техникийн асуудал гарсанд бас уучлалт хүсье. За эхний асуулт энх хичээлдээс сайн байцгаана уу? Гоё үйл ажиллагаа зохиож байгаад баярлалаа. Чимээгийг сайн болгоход хамгийн их нөлөөлсөн үн цэнтэй зүйл нь юу байсан бэ? Монгол хэл дээрх текст, аудио, paired data эсвэл өөрсдийн гэсэн шинэлэг модель гэх мэт баярлалаа гэсэн.
бадралхаас асуусан байна. За ер нь бол хамгийн одоо чухал нь most important бол data validation. Одоо энэ дээр бол манай дээр бол яг цэвэр хэл хэмжээний зөвхөн ажилласан. Тэр бол төгссөн. За ингээд за моделийн хувьд бол тийм чухал биш. Яг ингээ юугаар нь аваад үзвэл одоо жингээр нь аваад үзвэл нэг 80 20 харьцаатай гэж хэлж болох юм. За тэгээд ер нь бол одоо тэр датаг чанартай байлна гэдэг нь хамгийн чухал ажил хэлэх байна. За моделийн хувьд бид нар бол өөрсдөө бас янз янзын одоо моделүүдийг туршиж сургаж жоохон засаж тийм ээ. Ингээл үзсэн дөрвөн хин сайнаа гараа авчваач convolution-аар ч үздэг юм уу тийм ээ. Convolution бол ер нь зураг дээр ажилладаг мод байна шүү дээ. Гэхдээ бид нар бол аваад энэ дээр ажиллаж байсан. Машин дээр үр дүн өгсөн. Recurrent neural network за тэгээд тэр трансформ моделүүд бид нартай бол аль алинтай тушаал ер нь бол энэ AI салбар чи өөрөө хэмжээний салбар чинь ээлжтэй шүү дээ. Одоо пеперүүд нэлтэ гарч идэг, алгоритмууд гарч идэг. За энэ дээр бол түрүүний тэр яаж сайжруулах талаар манай хоёр хэлтгэж нэлээд тодорхой хэлчихсэн дээ параметруудыг яаж засах уу гэх тийм ээ. Correction. За ингээл энийг бол янз янзын одоо оптимизацууд хийгээд явдаг. Гэхдээ одоо процент дээр наваад үзвэл 80% дата чанар. Бадралах та гэдэг одоо серверээ GPU серверээ яаж зохицуулж ийн өөрсдөө competition одоо тэр серверүүдээ Монголд. За тэгэл сонирхолтой байна. Тэр ч одоо тэгэл өөрсдөө л хэдэн десктопуудыг хүртэл нийлүүл залгаж өгсөрж байгаа төрөл янз янзаар л үзэж байна. Өөрсдөө бүгдийг нь одоо угсар нэх юм уу нэг майнерыг хийдэг шиг л тэгэл арга явж байна. Яа, Үнэтэй зэрэг. Энтэй холбоотой юм энэ сенсор хахаас асууж байгаа. Тэг. Ер нь элдэгчид таад бас өөрсдөө биеийнхээ элдэглээс асуух асуулт байвал бас нээлттэй шүү. Тэгэхээр одоо энэ машин сургалтын энэ том энэ модулуудыг одоо ингээд сургахад жишээ нь одоо миний параллелен дээр бол одоо машин транслейшны модель одоо сургах шаардлагатай болж эхэлж байгаа. Англи хэлнээс герман хэл рүү ч юм. Тэгтэл зүгээр одоо энгийн коллаб дээр одоо нэг л удаа модель сургахад 2-3 өдөр. Ер нь бол одоо хамгийн одоо боломжийн гэх одоо энэ параметрүүд дээр сурахад 2-3 өдөр сурах байгаа байхгүй. Тэгтэл 2-3 өдрийн дараа нөгөө модулээ ажилуулад үзэх бас нэг жоохон хангалтгүй аль нэг газар алдаа гарсан байдаг ч юм уу. Эсвэл дата нэг жоохон боломжгүй. Тэгээ дахиад сургах хэрэг гардаг. Тэгэхээр та нар одоо энэ дээр яг хэдэн хоног юм зарцуулаад байдаг. Тэгээ наач цаг зарцуулдаг зүйл нь бол тэр туршилтууд л да. Тэгээд уг нь аль болох юу гэдэг юм параллел computation тийм учраас одоо ялангуяа deep neural network deep learning-ийн үйл сургалтын салбар нөрөөд яг энэ computation чухал болж байгаа юм байна. Олон сервертэй бол бид нар сервертэй бол яаж юм гэхээр бид нар олон янзын одоо хувилбар параметрууд тэндээсээ сайн нэг ганцхан одоо тэр олон серверүүд үнэтэй шүү дээ. Ганцхан дээр болохоор яалтчгүй тэгэл үргэлжлүүлээд сургаал үргэлжлүүл ингээл явуулсан юм л да. Энэс гадна яг хөө зүгээр яг юу хийж байгаагаас ойлгох юм ч байна. Нэг Thomas Edison, Nikola Tesla хоёрын нэг жишээ өгдөө шүү дээ. Nikola Tesla Thomas Edison дээр очиод Нью-Йоркт Thomas Edison лабд ажиллаж байхдаа ерөөдөө ойлгосон зүйл нь ийм болон туршилт хийх шаардлагагүй юм байна. Ерөөдөө болж игэл би гараар тооцоолоод авчвал одоо Thomas Edison тэр олон мянган туршилтыг хийхгүйгээр би зүгээр тооцоолоод олчих юм байна гэж хэлсэн юм. Би ч аль болох одоо юу гэдгийг яг deep learning дээр хэцүү гараар тооцоолоход гэхдээ аль болох одоо хийж байгаа зүйлээ ойлгоод яг мэдэрч ойлгох юм чухал. Ер нь бол цаг хэмнэ шүү. Яг тэнд туслах хэрэгтэй л дээ. Гэхдээ яг тийм хүмүүсийн ижил төстэй хийсэн пейперийг уншаад тэнтэй ойролцоо тэр параметрууд энэ төр бүхнийг нь ойролцоо орж иж байгаа шүү. Тэд нар чинь бас зарим асуудлаа хэлсэн байгаа. Тэрийг маш сайн тогтоож харж авч байгаад
Тэгээд өөрийнхөө ингээд өстэй байдлаар ингэж бас ажилласан дахин байна шүү. Энэ дээр бас нэмээд асуухад Google одоо нөгөө cloud platform гэдээ бас хийж байгаа шүү дээ. Энэ талаар ер нь бас хэлцүүлж болох болов уу? Google юу одоо нөгөө GPU гэдэг чинь одоо видео карт тэрний үзүүлэх юм аашаа TPU гэж хийж байгаа юм шиг одоо tensor хийх айл гэдэг хэлбэрээр гарч явж байгаа. Tensor processing unit гэдэг. Тэр болохоор зөвхөн одоо tensor matrix дээр одоо энэ үжих нэг одоо энэ шугам айл үрийн хийдэг үйлдэл шүү дээ. Тэрийн зориулагдсан тийм тусгаарлагдсан агаарчлагдсан тийм чипүүд байгаа. Тэгээд тэр чип дээр давхар одоо юу гэдэг тэр шугам айл үрээр зориулагдсан одоо алгоритмуудыг имплемент хийсэн тийм compile хийдэг тийм юунуудыг гаргаж ирж байгаа юм л да. Driver-ыг яг хоо энэ чиглэлд бас хийж байна. Тэгээд дээрэс нь Google-аас цусруулж бас чиглэсэн юмуд бас хийж лах шиг байна. За баярлалаа. Янз янзын асуултууд бас энэ комментууд их ирсэн байна. Зохион байгуулж байгаад баярлалаа. Цаашаа бас тусдаа холбогдож болох уу гэж асуусан байна. Ер нь илтгэгчдийнхаа одоо имэйлийг бас бид манай хуудас руу одоо бичиж юм авч болно. Та ч гэсэн бас шийдэл холбогдож болно. За тэгээд нэг асуулт асуусан байна. Мөнх молор хиймэл оюун ухаанаар бие дааж сурах ахлагын сурагчдад өгөх зөвлөгөө юу вэ? Python хэлнээс эхлэх үү, алгоритмаас эхлэх үү, юунаас эхэлж ямар дараалтаагаар явбал дээр вэ гэж. За энэ дээр хэдүүлээ тав би нэгээрээ бодлохоос эхлэх үү. За ер нь бол Python хэл төвч айхтар чухал биш. Гэхдээ ер нь ихэнх library бэлэн модулуудтай байгаа одоо хамгийн хөрөг хэрэгжилж байгаа Python байна. За R гэдэг юм уу, Java гэдэг юм уу, Go гэдэг юм уу. Ер нь бол аль алинд бас library дүүсэл ингээл явж байна. Эхэлж байгаа юм чи аль нь ч байсан яг үү те. Гол нь одоо бас нээлттэй хөгжлөвч харьцангуй боломжийн их үүссэн байгаа. Ялангуяа гадаад энэ зураг мураг одоо тийм ээ. Imagine. За энэ үнийг хараад мэдлэг юуны хувьд бол ерөөсөө гологдохгүй. 10 жилийн юу бол математик бол хангалттай гэж би хардаг. Тэгэхээр шууд одоо тэр Python-аас эхлээд энэ бусад одоо интернетээр дүүрэн юунууд доторвол байгаа шүү дээ тийм ээ. Зөвлөгөөнүүд байдаг. Тэрийг дагаад шууд хийгээл үзэх хэрэгтэй. Одоо learning by doing гэдэг шиг тийм гэж ярьдаг. Хийж үзэл ингээл тэндээсээ инспайр аваад тэгэл явхад бол эхлэхэд бол аяндаа өөрөө тэгээд таашаа явандаа ер нь хийж үзэж ижил нэлээ туршлага суун. За тэгээд үзэндээ бас дурдлаад мэдрэмж энэ ч юм бол хийж ижил болж байгаа л да. Хүрчээж. За цэнцүрэн доктороос Ахлах ангийн сурагч гэсэн тийм. Ерөнхийдөө юу гэдгийг аль болох энгийнээс нь л эхэлсэн зүгээр ах эхний ээлжинд. Тэгээд хэлний үед бол Python хэл бол лээс явахад бол буруудахгүй хэлмээр нь яг тэн дээр бол эргэлзэх зүйл байхгүй. Python хэл чи өөрөө уншихад амархан, сурахад амархан хэл. Дээрээс нь одоо энэ машин сургалт, data science тал руу зөндөө одоо юунууд байгаа. Resource энэ чиглэл зөндөө байгаа. Хоёрдугаар одоо бас нэг зүйл нь болохоор бас нэг community-д нэгдэх хэрэгтэй. Үеийнхэн чинь одоо тийм энэ дэлхийн тэнд тийм ахлагынхны одоо AI ингээд хамт ингээд мэдлэг солилцоо явдаг тийм community байна уу? Үгүй бол одоо манай MLU-ийн залуучууд бас гой сая санаанууд ярьсан хийж байгаа төлөвлөж байгаа юм байна хийж байна. Тэр болгонд нь бас оролцоо дунд нь ингээд ороод community бас маш чухал шүү. Тэгээд тэгж л эхлэл бас зүгээр байх гэж бодож байна да. За дараа нь уянга класс. Миний хувьд болохоор яг нөгөө юугаар мэрэгших вэ гэдгээс хамаарат бас нөгөө сурж эхлэх юм арай өөрөж магадгүй гэж бодож байна. Мэдээж нөгөө математик бол бүх юм дээр байх хэвээр. Гэхдээ нөгөө одоо computer vision юм аа тэр тал руугаа ингээ илүү нөгөө математиктай зүйл рүүгээ ихэд очих ингээ Python-аар үзээд төсөл ингээ хийгээ явчих болно.
Эсвэл зүгээр нөгөө арай нэг data science тал руугаа юм хийх одоо нөгөө сурах гэх юм аа статистик бас төлөв үзэх юм аа тий. Ер нь бол нөгөө статистикийн хичээлийг бас үзээд ихээр тэгээд дээрэс нь математиктайгаа хамт ингээд явах юм бол бас илүү хурдан ойлгох байх гэж бодож байна л да. Тэгээд яг түрүүний өмнөх манай илтгэгчнэрийн хийснээрээ би бол ер нь Python-оор хийсэн зүгээр гэж боддог. Тэгээд нөгөө төсөл зуртай өөрөө ингээд төслөө хийгээд ингээд тушаад явах юм бол илүү хурдан сурах. Тийм. За баярлалаа. Хоёрбаатар доктор. Надаас асуулт асуусан уу? Тийм. Ахлах ангийн оюут сурагч нар ер нь хэмэл оюунаар одоо сурч эхлэе гэсэн хүсэлтэй байгаа. Тэгэхээр ямар хэлнээс эхлэх вэ? Ямар дистаралтайгаар сурах вэ гэсэн юм? За. Тэгэхээр ахлах ангийн сурагчдын хувьд бол химэл оюун гэхээс илүүтэйгээр химэл оюун одоо машин сургалт гэж ингэж нөгөө төвшин ахихаас илүүтэйгээр ер нь бол яг алгоритм руу оруулах илүү зүгээр байдаг. Яг үндсэн суурь алгоритмууд нь яг юу юм? За тэгээд одоо угаасаа л одоо энэ машин сургалт хөгжүүлнэ гэдэг чинь цаанаа яг үүндээ бол алгоритм бичиж байгаа байхгүй. Тэгэхээр үндсэн одоо core алгоритмуудыг яаж бичдэг? За хоёртын хайлтууд гэж юм. Үндсэн одоо тэр одоо data structure үглийн бүтцэн тэр үндсэн тэр зүйлүүдийг бол үсчээд цаашаа машин сургалт гэдэг бас илүү зүгээр ах гэж юм бол зөвлөж байна. Энэ зүйлүүдээ үтгсэн байж байгаа тохиолдолд бол машин одоо сургалт руу ороход бол үнэхээр одоо дажгүй болоод ирсэн гэсэн үг. Зарим бакалаврын оюутнуудын хувьд аль хэдийн энэ мэдлэгээ нөгөө олоод авсан байдаг учраас машин сургалт руу ороход илүү дөхөн байдаг болсон байна. За баярлалаа. Тэгээ Moise машин оюуны лаборатори бол бас маш мундаг том ресурстэй байгууллага байна. Тэгээ ялангуяа ахлах ангийн оюутнууд сурагчдад. За хугацаа дуусахад өгч байгаа болохоор хэдүүлээ нөгөө lightning round маягаар явуулчих. Тэ би ингээ асуулт асууя. Илтгэгчдээс хариулах боломжтой хүн байвал хариулаад явчих тий. За Инхбат төгс цаг баяр бүх илтгэгчтэй баярлалаа. Асуух асуулт байна. Сүлжээгээ сургаж үр дүнгээ гаргаж авахдаа ямар төрлийн програмчлалыг илүүд ашигладаг вэ? Оролтын эсийн тоон, оролтын өвөгдлийн тоогоор тодорхойлогдох юм байна. Харин голын давхаргын эсүүдийн тоог яаж сонгодог вэ? Ямар нэгэн математик шалгуур ашигладаг уу гэж. Нэгээс хариулж байгаа. Өөр хүмүүс гол. Ерөнхийдөө хэлний хувьд болохоор Python хэл гэж сая ярьсан. Тэрнээс гадна яг Python хэл дээр эсвэл C дээр суурилсан хэд хэдэн юмнууд байгаа. Framework-ууд юм одоо нөгөө deep learning-ийн library-ууд байна. Тэндээс бас өөрөө харж агаад боломжийн одоо өөрт таалагснаа сонгох боломжтой PyTorch ч юм уу TensorFlow ч юм уу те судалгаа тал руугаа юм хийгээвэл яг PyTorch бас арай одоо уян хатан санагдсан. Яг бүтээгдэхүүний төвшөнд болохоор TensorFlow ч юм уу бас сонголт байгаа. Тэгэхээр тэрийг бас нэг судлаад үзэх зүгээр баг. Тэгээд одоо hyperparameter ч тийм тэр одоо хэдийн ширхэг одоо дундлын одоо хідэн нөөдүүд нь хэрэг хэмжээтэй байгаа оролт гаралт нь яг хөө тэгээд тодорхойлж дундлын хэр байх гэдэг чинь одоо hyperparameter байгаа. Тэгээд энийг болохоор ерөнхийдөө тэгэл яг сая хоёгагийн асуултаа төсөөл юм байна. Хайж олно эсвэл өмнөх туршлагаасаа суурилал ингээд асуудалтай тохируулаад тайна л да. Гэтэ яг хөө хитрхи том өвдөлтөө их хэмжээний өвдөлтөө байх тусмаа яг олон одоо параметр тэр юу чинь дундлын хіднүүд чинь том байж болно. Тэгээд хитрхи бага өвдөлтөө бол ингээд хитрхи том болчвол тэр чинь ажиллахгүй ч гэдэг юм уу. Хитрхи том network бага өвдөлтөөр авч тавьчихвал ажиллахгүй. Дээрээс нь одоо drop out regularizer-ууд байгаа. Тэднэрийгээ тооцоод хамааралтай яг тэр regularizer-аа тооцож иж бас тэр hyperparameter-уудаа сонгодог. Тэгэхээр тэр талаар бас судлаад үзээрэй да. За баярлалаа. За их хэмжээний датаг хэрхэн цэвэрлэх вэ гэсэн асуулт. Нийлээ ерөнхий асуулт болчихвол. Тийм байна. Яг их хэмжээний гэдгийг одоо бүр яг хэр хэмжээтэй гэж хэлэх үү. Энэ одоо зарыг хэлэх байх. багтахгүй юм шиг байна. Монгол судлалын салбарт химэл оюун ухааны боломж орон зай хэр байна вэ? Хүүхийн чиглэлээр чадварлаг химэл оюун ухаанд төлөвлөлөөр байгаа. За энэ л яг манай холбоотой зөв асуулт юм.
Сая хэний наран зөгтийн яриа жоохон сүүл тасалдаад сонсогдсонгүй. Балруу. Өмнөх асуултын хувьд бол яг нь манайх бол байтаа ашигладаг шүү. Түрүү нөө микрофоноо хаачаад яриадсан байна вэ? За. Яа. Монгол судлалын салбарт ер нь хиймэл оюун ухааны боломж орон зай хэр байгаа вэ? Та нар юу гэж бодож байгаа юм? Монгол судлал гэхээр манай одоо монгол хэл, монгол соёл, түүхийн одоо энэ бичиг баримттай үг сурвалжууд, үг соёл гэсэн. Тэн дээр хамгийн түрүүнд нөгөө монгол бичиг орж ирдэг шүү. Энэ бол нөгөө монгол бичиг унших тий. Тэгээ бацаа нөгөө монгол бичиг рүү буулгаж бичих. Тэгэхээр нөгөө чимээгийн экспертиз орж ирж байгаа гэж бодож байгаа шүү дээ. Тэгэхээр хэлний за. Миний үнсээс энэ асуултанд үзэхэд бол яг хиймэл оюун ухаанд бол монгол хэл гэдэг хэл бол айгүй тийм бас чухал үнцгийн хэл байж бас болно. Яг тэгэхээр одоо жишээ нь машин транслейшн дээр бол ямар таскууд нь илүү одоо чухал таскууд гэж үзэгддэг гэхээр англи хэлнээс франц хэл рүү орчуулах гэсэн илүүтэйгээр англи хэлнээс одоо финиш хэл рүү орчуулах, эсвэл англи хэлнээс вьетнам хэл рүү орчуулах энэ датасетүүд нь айгүй тийм чухал датасет болж явдаг. Яг тэгэхээр энэ төрлийн датасетүүд дээр таскууд нь өөрөө бусад одоо таскуудаас бол хамаагүй хэцүү таскууд болж байна. Англи хэлнээс франц хэл рүү орчуулах, англи хэлнээс вьетнам хэл, англи хэлнээс финиш хэл рүү орчуулах хамаагүй хэцүү. Яагаад тэгэхээр энэ хэлүүд маань болохоор генетикийн үед одоо ямар ч холбоогүй хэлүүд байдаг учраас бид нэр өөрсдийнхөө одоо датасетүүдийг одоо Монгол энэ датасетүүдийг онлайн дижитал болгож чадах юм бол бас гадны судлаачид маш одоо сонирхож одоо ашиглах нь бол энэ бол гарцаагүй гэж би бас хөдөө боддог. Монгол хэл судлал явуулсан тиймэрхүү байдлаар бол бас их боломжтой байна тийм ээ. Энэ санаа болохоор тийм. Бус хэлүүдэд харьцуулахад тийм. Харьцуулдаг гэж үзсэн шүү. Тэгэхээр нөгөө модулууд маань илүү сайн одоо хүнд таскууд дээр бол модулууд маань сайн ажиллаж байгаа юм бол бусад одоо англиас франц руу ч юм уу тэр хэлүүд дээр угаасаа сайн ажиллах байх болж байгаа байхгүй. Гэж үзээд. Яг шууд яг монгол судалтай бас нэг холбогдох санаа гэвэл одоо хэмэл дагуулын одоо авсан зургийг ашиглаад бид нар юу яаж хийж байна л да. Янз янзын одоо хүннийг үеийн булш ч юм уу те хэрэгсүр гэдэг нь шүү дээ. Визүүгийн одоо булшин одоо эднэрийг бид нэр шууд автоматар одоо таг хийгээд те газрын зураг дээр таниад бүгд ингэ тоолдог ч юм уу те эсвэл одоо юу гэдэг энэ тэндээс өөр ерөнхийдөө бол хиймэл дагуулын зургийг тиймэрхүү байдлаар ашиглаж болж байгаа юм. Одоо улс эртний оршуулга хаана байх боломжтой яг хөө тэрийг бүгдийг таамаглаж бас боломжтой болж байгаа. Image processing тал руугаа бол бас ашиглаа зөндөө юм бас хийж болох байх. Хадны сүг зураг мөргийн одоо юу гэдгийг хооронд нь адилтгаж таних одоо баг одоо нэг хүн бичсэн хэсэг ч юм уу тиймэрхүү байдлаар одоо жишээлбэл одоо миний мэдхийн одоо манханд олон одоо хадны зургууд байдаг. Гэтэл энийг яг нэг хүн бичсэн үү те хэдэн хүн энэ хадны зургийг үлдээ гэдэг юм уу те яг хичнээн хүн энэ үед амьдарч байгаа шиг юм уу те энэ одоо асуултуудыг бас тэр хадны сүг зургийг тухайн үеийн тэр үлдсээс хариулах боломжтой болоо. За ер нь бол их байгаа. Том хийх зүйл бол их байна. Бидний хувьд бол яг энэ салбарт ороод зөвхөн энэ хэлтэй холбоотой юм зүйлсийг хийж байна. Энэ бол одоо баг нөөцтэй хэл гэдэг утгаараа түрүүний Бүрэг Баатар хэлдэг шиг сонирхолтой л доо. Одоо баг нөөцөөр яаж их efficient тийм үр дүнд хүргэх үү гэдэг нэлээд сонирхолтой бодлого. Хоёрдугаарт тэр юг манайч одоо дэлхийд хамгийн олон бичиг үсгээ сольсон улс байдаг. Тэгээд тэрийг буцаагаад яг нөгөө он цагийн тоолоор сэргээж бас болмоор юм шиг санагдав. Тийм л ашиглаж. Урагш нь хөөж. Тийм ээ. Зарим одоо бүр сүлд тэр орхон юуны ямар сав газраас ямар бичиг болоод сэргээх гээд оролдоод байна гэж үздэг. Энэ тал дээр бол бас Монгол судлалын тал дээр энэ дээр бол хийх юм зүйтэй баха. Бянга бас юм ил. Яг нөгөө саний яг хэлтэй бас холбогдох юм уу? Одоо нөгөө түүхийн бичиг баримтад байдаг шүү дээ. Тэгээд зарим нь болохоор магадгүй нөгөө ман чиглэлээр бичигдсэн. Яг мэдээж нөгөө өнгөсөн хэлээс хаад жоохон хэцүү л ахалтай. Гэхдээ буцаага нөгөө латинаас англи руу хөрвүүлж болдог шиг магадгүй бид нар одоо бүр нөгөө нэг ancient Chinese-ээс тэ
одоогийн монгол хэл рүү ингээ хөрвүүлдэг бид нар бас нэлээд их тийм түүхийн их сурвалжийг олж мэдэх боломжтой гэж бас боддیں۔ Зөв харин миний зүгээс бас нэг харж байсан аппликейшн болохоор Японы судлаач Flutter гэдэг хэл ашиглаад Kuzushiji гэдэг японочууд чинь дээр яганаага бүр ингээд ханд шиг доош нь монгол шиг доош нь онжуулж бичдэг байсан. Тэрийг ингээд яг таньдаг нэг жижиг app iOS дээр тэрүүгээрээ бас грант авсан билээ. Тэгэхээр бас монгол бичгийг шууд ингээд болчиход байх хаа тийм. Өөр бас нэг хэлний сонирхолтой асуулт ирсэн байна. Монгол хэл, соёл, үлгэр, домог, онцгой, тараах, түгээх, суралт зэрэгт хиймэл оюун ухаан хэрэглэх санаа уралдуулсан тэмцээн хийж болох уу гэсэн тийм асуулт бүгд санал байна. Тэр үед Bolorsoft чимгээ өөрсдийн ресурс боломж тэмцээнд оролцох гэж өгч. За нэлээ юу тасалдаад байна шүү. Өө яана. Сонсогдож байна уу? Та хэд сонсогдоод байна уу? Миний яриа сонсогдохгүй. Сонсогдсон. За. Ер нь Монгол хэл соёлыг ер нь хиймэл оюунд бас ингээ хэрэглэх эднийг одоо тараах түгээх тал дээр хэрэглэсэн тийм сургалт ер нь зохиох саналтай байна. Тэгээд энэ тал дээр юу гэж бодож байна гэсэн. Зөв. За зөв. Одоо ер нь сургалт судалгаа бол айгүй хэрэгтэй байгаа. Бид нар сая бас нээлтийнхаа үеэр чимээг research lab гэж байгуулж байгаа гэж зарласан тийм ээ. Тэгээ энэнийхээ хүрээнд бас хин GMIT-тэй хамтарч ажиллахаар одоо зам шиг зураад бид нар бол энэ жилээс ер нь ажил эхлэе гэд яригдж байгаа. За энэ lab бол ерөнхийдөө яг хөө чимээгийн суурин дээр гэж суурилж одоо манайх бол бас харьцангуй ер нь бүх юм open тавьж байгаа шүү дээ. Одоо speech recognition, TTS, одоо модельүүд гэх юм уу, туршилтын альфа хуулиуд бүгд GitHub дээр байгаа. Мөн TensorFlow-ын дата хамгийн анх бид нар бас сургаж манай AI багийнхан тиймийнхэн тавьсан шүү дээ. Тэр чи одоо бас түрүүний цэндэгийн ээлдэг TPU чинь нэг цагийг ашиглахад 800-аас 1000 евроны үнэтэй байсан. Одоо бараг тийм үнэтэй байгаа. Сар сургаж иж дуусчихсан. Тэгэхээр бол бид нар бол тэрийг яг өөрсдөө тэр хэмжээний хөрөнгийг бол гаргаж чадахгүй. Эхний хэсгийг ингээ гаргаад ингээ цаашаа яваад тэг өчрөхгүй болоод ирэхээр Финландд байгаа тэр нөгөө набрыг таних байхдаа хэмэл дагуул Монгол хөргийгээд яваад байдаг. Набрыг докторант тэнд байхад Финляндийн сургуулийн Хельсинкийн тэрний одоо ирэхээр гууж орж иж тэр сурч илаа штэ. Тэгэл одоо боломжоор л энэ датануудыг бол энэ GitHub дээр тавиад явж байгаа. Линк нь бол энэ сонирхож байгаа хүмүүс мэдж байгаа бах төгсдөөгийн юуны GitHub-ийн одоо төгсдөгөл төр чи манай яа тэмийг ахалж байгаа юм шүү дээ. Тэгэхээр бид нар бол тэр сургалтыг бол дотроо бол байнга бол ер нь тогтмол бол хийгээл явдیں۔ Тэгээ гадагшаа одоо бас сайн яаж чадахгүй байна. Одоо манайх чи нээлттэй бизнес сошиал дандаа ковидтэй цаг үед явцсан. Тэгээ одоо яг ийм паблик арга хэмжээг зохион байгуулж оролцоход нэлээд жоохон цаг юуны хувьд үеийн хувьд жоохон ингэж тараад байгаа болохоос бол 100% дэмжиж байна гэж л явах боломжтой. Энэ дээр өөр бас санаа хэлэх үү? Дата тэмцээн энэ бол зохион байгуулж болно л да. Тэр бол нэлтэй. Гэтэ нөгөө яг нөгөө датаны асуудал бас үүсээд байгаа юм л да. Хотгшин. Датан байх юм бол бид нэр ямар ч төрлийн тэмцээний зохион байгуулаад хүмүүс төрөх. Юу энэ нөгөө тэмцээний тал дээр болохоор нэг бодогч явжсэн зүйлээ хэлж гисэн. 2018 болон 19 онуудад хин сайн баяр Deep Learning UB гэдэг workshop-ыг 2 жил дараалан зохион байгуулсан байгаа. За тэгээд 2 жил дараалан зохион байгуулахад болохоор ер нь бол гадны айгүй том судлаачдыг Монголд урьж авчирсан. За тэгээд би өөрөө болохоор яг энэ судлаачтай болохоор Италид таарлцсан хурал дээр.
Гэтэ би тэр хүнээс сайн баяр одоо тэр хүнийг Монголд үрж авчираад Монгол залуучууд шууд одоо асуух тийм боломжууд нь маш одоо нээлттэй байсан. Тэгтэл би өөрөө Италид одоо тэр хүнтэй тааралдаад том хурал дээр тааралдаад яг үүндээ юм асуух гэтэл тэр хүний араас 5-аас 10 хүн дагцсан явжсэн. Бүр яг одоо тэр хүн бол яг надад бол яг тухайн үед яг юу гэж мэдрэгдсэн бэ гэхээр бүр нэг тийм рокстар шиг мэдрэгдсэн. Маш олон хүн яг тухайн хүнээс юм асуух гээд ингээд явж ирсэн. Тийм одоо мундаг одоо судлаач нарын одоо энэ deep learning-ийн ийм workshop 100 болгон авчирдагт нь бас баярлалаа гэж нь хэлмээр. Энэ бол бүр тухайн үед бол бүр 3 тийм айгүй том тийм судлаач нарыг авчирсан байсан. Энэ бол айгүй том мундаг компани. Одоо яг одоо дэлхийд яг тэргүүлэх чиглэлээр судалгаа хийдэг нэг тийм хүмүүс бас. Тэгээ одоо deep learning DLUB уг нь бид хэд болохоор жил болгон зохион байгуулъя гэж яриад тэгээд нодлон жил ковидоос болоод сайнцсангүй. Энэ жил болохоор яг онлайнаар ч юм уу ямар нэгэн байдлаар зохион байгуулъя гэж ярьж байна. Тэгээд онлайнаар зохион байгуулаад эхлэвэл яг болон хүртээмжтэй наад цанаасаа судлаачдыг орж оруулаад яриа хэлэх бүр боломжтой болох байх. Тэгвэл яг цагийн зөрөө бас тэгээд нөө сургалт гэдэг байдлаас жоохон интерактив хийж гээд тиймэрхүү асуудлууд байгаа. Соёгоос нэг сан энэ талаар ярьсан дээр нь хэлчихье гэж бодлоо. За баярлалаа. Ингээд уг нь энэ бол маш сонирхолтой сэдв болохоор ингээд цаашаа бас та бүхэнтэй зөндөө уг нь бас ярмаар л байна. Тэгээд манай нэвтрүүлгийн маань панелын маань цаг бас ер нь төгсөж байгаа. Энд ч бас шүн болж байгаа болохоор ингээд ингэсгээд та ер нь оролцогчдоо үзэгчдтэй бас хэлэхэд энэ мундаг мэргэжилтнүүд экспертүүдийнхаа мэдээллийг сайн уншаарай. Цаашаа бас энэ салбарт одоо суралцах хүсэлтэй байгаа хүмүүс бол энэ хүмүүсийн бичсэн эрдэм шилжгээний өгүүлбэрүүдийг бүтээгдэхүүнүүдийг бас үзээрэй. Энэ юу бас дэмжих маш их чухал шүү гэдгийг хэлэх гэсэн. Тэгээд манайх ч гэсэн бас одоо чинь энэ илтгэл маань анх англиар явдаг байж байгаа. Одоо нэг сард нь Монгол, нэг сард нь англиар явдаг болоо. Тэгээд одоо энэ ярьсан бичлэгээ хадмал болгохдоо нөгөө чимэгээ ашиглаад сэрүүлээд тэрийг дахиад Google Translate дээр бас орчуулдаг нэг жижигхэн тийм нэг юм юу хийцэн ба. Би ямар ч гэсэн тэрэн дээр нэг field note бичсэн байгаа. Тэрийг бас та сонирхороо. Тэгээд явандаа гэхдээ одоо энэ судлаачдаас бас бүр гоё натуралны орчуулга хийх шууд синхронны баг монголоос англи руу, англиас монгол руу орчуулга хийх бас шийдэл гарч ирэх хаа гэж бодож байна. Тэгээд та бүхэн одоо цаашдаа бас манай илтгэлийн сургалтыг бас үзээрэй. Тэгээд энэ судлаачдаа бүгдээрэнд нь амжилт хүсье. За тэгээд бүгдээрээ сайхан амарцгаараа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан амраарай. За баярлалаа. Тэгээд баярлалаа. За баярлалаа. За бүгдээрээ